Ганцхан ганцхан Ирас шүү дээ. Нэг ууч нараас дагаад агшин шүү дээ. Солиод. Жоо явсаа. Яаж байна та хоёр? Яаж өнгө авлаад байгаа юм бэ хөөе? Хонь ямаа та хоёроос цэвэрхэн майлна шүү. Ямар хайшаа яаж ямар өнгө аваад байгаа юм бэ? Үгүй, энэ сайхан дууг гадна талаасаа биш, дотор талаасаа дуул. Нэг л их гоё ганган дээр ус улсууд энэ сайхан нутаг ус аав ээжийн тухай дууг нүдэндээ хартал хангай дэлхийг хартал чамд юм харагдаж байна уу? Харагдаж байна, харагдаж байна хөшөө. Юу харагдсан? Надад номин хөг тэнгэр зэрэглээцэн ногоон тал харагдсан. Үгүй, тэгээд тэр чинь надад юу ч харагдахгүй. Чамд юу харагдсан? Та харагдсан. Галзуураад. Үгүй, та нар энэ гоё дууны тэр анхим хөдөө нутгийн үнэр тансаг тэр мэдрэмж ятарч нэг юм үнэртэх гэж хичээж байна ба? Үнэртсэн, үнэртсэн хөшөө. Юу? Зулцгаан ногоон гацуур үнэртсэн. Битгий галзуураад байгаарай чи. Энэ ямар шинэ жилийн дуу юм? Чамд одоо юу үнэртэх вэ? Миний үнэртэй бас чи ямар амар. Юу тийм. Ямар ч сэтгэлгүй. Ер нь бол бас үнэн шүү. Их дүрх юм а чи. Нэг л дотроос гаднаасаа гоёсон гангацсан улсууд. За явлаа. Ирас. Хангаларын хаан сүргэ харсан нутгаа. Стоп! Үгүй, та нар хэл дуусаагүй байхад л юу таац гөдрөөд байгаа юм бэ та хоёр? Дуугаа харах гэдэг. Хаана бай тэр дуу чинь? Нүдэндээ хар, нүдэндээ харж дуулна, ойлгосноо? Ойлгосон. Намайг хар. Ирас! Уулуулан нийлэн харагдах умрын цэнхэр хангай минь хөө унтах нойронд үзэгдээд байдаг усын нуусан нутаг минь хөө хангаларан хаан сүргэ харусан нутаг. Энэ ёстой гоё дуучин. Дуу нь ч гоё, дуучин нь ч гоё. Энэ чинь миний хүү шүү дээ. Хүй, одоо энэ танай улаан хүү юу? Тий. Хөөх. Та чинь тэгвэл ёстой гавьяат дуучин хүүхэдтэй юм байна шүү дээ. Ямар гоё юм бэ? Тий. Ямар гоё юм бэ? Миний хүү сайхан дуулдаг ч гэсэн гавьяат нь л байхгүй. Ээ, одоо ямар сонин юм бэ? Одоо энэ дуугаар нь Монголын ард түмэн чинь ёстой зүрх сэтгэлээ баясгаал явж байгаа шүү дээ. Ийм сайхан 30 жил ажилласан хүнд тэр шагналыг өчгөнөө яад юм бол. Эх чинь дандаа горьдож байдаг шүү дээ дотроо. Аргагүй ш. Горьдоод байна. Баяр ёслол болно. Улсын баяр, наадам, цагаан сар гэл энэ улсуудыг шагнахаар нь миний хүн дуудаад унах болов гэд дотроо чагнаал горьдоод идэгий. Чи намайг яасан гэ? Одоо ингээд гэнэтхэн миний хүүгийн нэрийг дуудаад унавал тэгвэл бид хоёр ч одоо сандраал явж гин үсттэй. Тэг штэ. Өөрөөс нь нуугаад нэг сайхан дээл хийгээд далд хийцэн байх. Тэр дээлийг чи үзье. Тэгэх үү? За тэг. Сайхан дээл байх. Эх хүү юм чи аргагүй штэ. Ер нь тэгээ гэнэт дуудчих юм бол сандарна, сандарна, сандралгүй яах вэ? Өө наа чи ямар гоё өнгөтэй дээл вэ хчээ. Алив материалыг харъя. За юм харагдав уу? Ой! Аа. Чамд юм Багш юм харагдав уу? асуугаад байгаа. Харагдсан. Юу? Аав. Аа. Шүү. Сэлэнгийн боргио харагдлаа. Оо. Харах гэж хичээ. Чамд юу харагдав? Надад бас ээж маань. Оо зү. Өшөө харах гэж хичээ. Энэ зааланд суусан мянга гарan хүнийг нутаг усанд нь очтол. Ээжийн аавын үхсэн улсуудыг босч иртлэн. Ингэж дуулвал болж байна мэдэв үү? Эгчээ та хүндээ ер нь нөлөөлсөн дээр юм байна. Яаж? Энэ дээлээ энд ч юм уу тэнд ч юм уу өлгөчих. За. Миний хөө. Ээж нь чамайг гавьяа цол авнаа гэд ийм дээл хийлгэчлээ. Одоо энэ дээлний энгэрт гавьяа цол байх юм бол За. Нутаг ус чинь гэж тийм ээ? Уул ус чинь баярлнаа миний хөө. Ээжийн сэтгэл санаа ямар сайхан өөдрөг сайхан болох вэ Тийм шүү. гээд л одоо нөлөөлөхгүй юу? Тийм шүү нээрээ. Нээрээ миний хүү гавьяа чимшиг чинь гээд тайзан дээр бараг буцаад гараад дуулах чинь билүү. Яаж Тэгэлгүй яадаг юм. Дуулна штэ. Энэ дотроо бортой юу? Сүүтэй. Гурвыг авч. Тийм. Үгүй ээ. Та тэгээ хүүгээ шавдуул заа юу. Нэг хэцүү юм байна. Бас юу вэ? Яг аав. Аав нь ямар хүн байсан юм? Аав нь уурхайч хүн байсан. Нэг би тар юм бол уурхай дотор яваал байна, яваал байна. Би гавьяа таах уурхай чинь биш ээ гээл амьтны урдуур ороод бүх ажлыг хийгээл би хийх ёстой гээл яваад л байна, яваад л байна. Гэхдээ тэгээ одоо эргээд харсан чинь яаж ийн гэ? Хамт ажиллаж байсан улсууд нь харин бүгдээрээ хөдөлмөрийн баатар гавьяатууд болцсон явж байгаа шүү. Ээ бурхан миний хөгшин тэгээд Ген, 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 ген. Ген нь ийм юм байна. Тий. Би гавьяат болох дуучин биш ээ гээл хөндлөн зүтгээл би горьдоод л. Эгчээ. Хишгээ дүү нь ингэж боддог юм аа. За. Амьдрал надад юм өгөөд л ивэл би аваад л байна. За. Хэрвээ өгөхгүй байх юм бол булаагаад авна гэсэн. Бурхан минь гэж. Тэр философоор амьдардаг хүн байгаа юм би. За. Тэгэхээр байна Цэцэнберийн мэргэн санаа байна. За. Хэрвээ хүү чинь бодол нь өөрчлөгдөөд алдар цолоо авчих юм бол дүүгээ шагнана үсттэй. Мэдээч шүү дээ. За тэгвэл ийм гоё санаа та сонсч. Тарах багшаа. Юу тарах уу гэж. Дуулж суртлаа дуулна өнөөдөр заа юу. За нэг юу. Хангай наран ханаа минь сүргээ харуулсан нутгаа Халахын саран минь сүгэ мөргсөн нутгаа. Төгчээ. Ребята, давай и раз! За, Жумданд дахиад баяр хүргэе. Баярлалаа багшаа. Багш минь хүүгийнх нь авж байгаа энэ гавьяат гэдэг цол тэмдэг бол цэвэр таны минь гавьяа гэсэн үг. Хүү танд маш их баярлж байгаа. Баярлалаа. Чи ер нь багшийг гавьяат тодорхойлж өгнө гэсэн яасан? Тий. Одоо өөрөө Гавьяат болсон явж байгаа шүү дээ багшаа. За би хөөцөлдөлгүй яа юм бэ? Хөөцөлдсөн. Хөөцөлдсөн. Тийм ээ багшаа? Тэгсэн. Би бүх материалуудыг багшийнхаасаа очиод багшаасаа аваад аваачиж өгсөн. Тийм үстэй багшаа. Тэгсэн. Тэгсэн тэр шагналынх нь комиссийн хүн нь энэ хүнийг чинь танихгүй юм байна гэд материалыг буцаагаад байгаа юм чинь би яах юм? Оо за. Ар Монголын алдарт дуучин Улаан хүүг өнөөдөр Монголд бас танихгүй хүн байна. Байсан юм чинь байсан. Байлгүй яа. Багшаа миний багшийг байгаа. Үгүй хүргээ. Жумдаан цусгийг явах нь явсан шүү. Үгүй таниагүй. Таниагүй нэр. Үгүй багш ер нь гэхдээ бас ингэж бодох нэ хүмүүс таныг танихгүй байх нь бас аргагүй юм байна шүү. Юу гэж? Тий. Таниагүй байхгүй ялч. Үгүй одоо энэ хит хит дуунууд чинь 20 жилийн өмнө багшийг дуулсан гэж одоо үеийн хүүхдүүд мэдэхгүй шүү дээ. Тийм шүү. Тэгэхээр ингэе. Багшдаа зориулаад нэг сайхан тоглолт зохион байгуулад өгье. Багшаа. Үгүй. Тийш дээ. Үе үеийн шавь нарт нь бүгдэнд нь хэлээд телевиз радио бүгдэнг нь дуудаад тэгээд тэр 20 жилийн өмнөх дууг чинь сэргээгээд дуулангуут Монголын ард түмэн чинь өөрсдөө тэр гавьяатыг нь зүүгээд өгнө шүү дээ багшаа. Тийм шүү дээ. Миний багш. Та нар нээрээ ямар дуучин байсан та нар мэдэхгүй. За баярлалаа нөхдөд. Одоо тэгээд тоглолт моглолт хийнэ гэдэг чинь бөөн төвөг юм биш үү? Харин Одоо та баахан төвөг удаад тэгээд чих мөнгө орно. Тийм шүү. Үгүй тэр ажил төрөл мөнгө төгрөг нь багшаа хамаагүй. Тэ? Тийм гэдэг юм байхгүй. Чи гадуур дотор яв, спонсор ол, ивээн тэтгэгч хай, багш ч гэсэн өөрөө энэ дээд доотлын шавь нартаа дуулга юм чи өөр штэ. Тэгчихэж болно штэ багшаа. Ер нь бол энэ бол та хэдийн ажил аягүй саад болно. Одоо тэгээ эхнээсээ намайг танихгүй. Хэрвээ надад гавьяа өгөх юм бол багш би багшдаа гавьяатаа өгнө. Багш би танд гавьяатаа өгнө. За баярлалаа миний хүү. Тайвшир. Ирж байна, ирж байна. Йой. Ээж. Йой. Ээж зүгээр үү ээж? Яаж юм чи? Ээж нөх яг уу те. Ээж нь чи хэдхэн хоног л үлдсэн юм шиг байна. Үгүй та чи өглөөхөн зүгээр байсан шүү дээ ээжээ. Миний хүү өглөө яах вэ яах вэ? Би орж ирэхэд чи байхгүй болчих байлгүй. Тийм ээ юм чи. Йой. За та тайван бай. За За ингээ стресстэй байх юм бол бас хамаагүй хөдөлгөөн хийгээд байх юм бол даралт чинь өснө шүү. Өөрөө хүн үстэй. Тэ би хүн. Аха. Ээж чинь даралт маш өндөр байна. Аль болохоор тайван байлгах хэрэгтэй. Сэтгэл санааг нь амар амгалан байлгах хэрэгтэй байна. Би ээжигээ Ирас оргил гэдэг Ирас Улаанбаатар сувилд хэвтүүлж Ирас Дэлгэр хааны аварга хотод явуулах уу? Ээжигээ явуулна шүү дээ би. Манай нэг байж байгаа. Тэгээ наадах чи өөрөө чинь л хүсэн шүү дээ. Яасан юм ойлгодоггүй юм бэ? Чи ээж чи юу хүсээд байна? Тэрийг нь ингээд чи ярилцж байгаад мэдээд авчлаа. Тэр хүслийг биелүүлээд байхад л энэ хүн чинь тайван амгалан байж шүү дээ. Ойлгосноо? Ойлголоо юм чи. Тэгээд гоё мөнхийн дэргэд ээж минь гээл дуу байдаг ш. Тэрийг дуулаад явна шүү дээ чи. Тий. Гоё шүү дээ. За баярлалаа юм чи. Аа. Зүгээрээ минь дөө. Би ойрхон ойрхон ирнэ ирнэ. Ирээрээ. Ээж энэ юун дээлүүлэгдсэн юм? Яах вэ миний хүү ээж нь хүүгээ гавьяат авчвал өмсөх гэж бодоод хийлгэсэн юм аа миний хүү. Ээж минь дээ юун гавьяат вэ ээж минь? Гавьяат авна гэдэг чинь надаас илүү гавьяатай хүмүүс л тэр цол тамдийг авдаг байлгүй дээ. Чи тийм гавьяагүй хүн юм уу? Чамайг нэг гавьяат авчхаад намайг баярлуулах, нутаг олныхныгаа баярлуулах сайн сайхан явах чи би үзэхгүй л хүн юм байна л даа. За ямар муутай юм бэ? Би чи удахгүй удахгүй ёо ёо ёо. Миний байж байгаа царай. Яа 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 яа. Ээж таныг эмч тайван бай гэсэн шүү дээ. Хамгийн гол нь ээж тайван бай. За юу ээж. Мэдэхгүй ээж тэсэхгүй байхаа. Йоо ёо ёо. Яасан бэ ээж? Яасан бэ ээж? Яа зүгээр үү? Яах юм? Бүх өвдөөд байна. Ёо ёо. Та хэмээ уусан юм уу ээж? Ёо хамаагүй өвдөөд байна. Хамаагүй өвдөөд байна. Яг ээж яамар байгаа юм бэ? Хүүдээ хэлээ ээж. Мэдэхгүй мэдэхгүй мэдэхгүй. Амьтан хүн ярих нь сэтгэлийнх л гэх юм байна. Сэтгэл санаа хямрахаар ингэдэг гэнэ миний хүү. Яа яа яа. За юу тайван бай л даа. Тэгээ би хүн түргэн дуудах уу? Ирас гэж дуудана шүү дээ. Хэрэггүй миний хүү. Чи тэр нэг гавьяат гэдэг цолыг аваад энэ ах дүү амраг садан нутаг орныхныгоо бүгдийг нэг баярлуулаад бахархуулаад заа юу намайг нэг амьд байгаа дээр минь миний хүү чигээ нэг хагартал нэг сайхан баярлуул болно доо. Ээж. Хоёулаа энэ тухай зөндөө ярьсан шүү дээ ээж. Эмч таныг нээрээ эмээ уугаарай гэсэн шүү. Яа яа яа. Би танд нэг хүлээн ус аваад. Ус аваад. Яа яа яа. За гайгүй чамайг аргыг нь олно олно. Чи тэр нэг гавьяат гэдэг цолыг аваад сэтгэл санаа хямрахаар ингэдэг гэнэ миний хүү. нэг амьд байгаа дээр минь Багшаа. Би гавьяат авах. Гавьяатын тэмдгээ танд өгнө. Танд өгнө багшаа. Багшаа та тоглолтоо хийж шít гавьяат авна штэ. Багшаа та тоглолтоо л хийчих заа юу багшаа. Ойлгож байна багшаа. Багшаа би таныхаа өмнөр өгч гавьяат авсандаа харамсаж байгаа шүү багшаа. Би маш их харамсаж байна багшаа. Багшаа. Миний хөө. Өө. Өө. Миний хөө. Улаан хөө. Йоо хүн хайл хаячих юм. Зүгээр ээж. Йоо ёо зүрх зүрх зүрх. Йоо. За за зүгээрээ зүгээр. За миний хөө. Пунцаг ахын чинь салсан эхнэрийн хүүхдийнх нь нөхрийн худ байна. Төрийн ордон дотор гавьяа шагналыг хэн хэнд олгох вэ гэдгийг мэддэг том хүн байдаг гэж байна штэ. Маргааш хоёлаа явж идэх үү миний охин? Эвий ээж минь. Ээж би өөрөө мэдж байгаа шүү дээ. Яах гээд байгаа юм бэ? Я я я я я. Яа. Я я та толгой задарлаа, толгой задарлаа. Тийм ээ. Я я я хаана байна? Миний хөө. Нөөч. Ерөөсөө ингэ ээж нь тэтгэврийнхаа зээлийг авчих юм. Яг ч. Яг вэ энэ чинь тэр гавьяа тавхад чинь бас амьтан хүнд 5 10 юм хэрэг болдог гээд яриад байна. Ээж хүү нэг юм бодсон байгаа заа юу. Юу үгүй чи юм. Яц одоо унт. Яс хэцүү. Ёо ёо ёо. Ява. Чи ер нь яалах гээд байгаа хүүхэд юм дээ энэ чинь. Ээж. Ёо ёо. Миний хүү. Юу? Ээж нь ерөнхийлөгчийн зургийг шийрлээд байгаа шүү. Юм яаж мэдэх вэ? Миний хүүд гавьяат өгчих юм билүү? Эвий дээ ээж минь дээ ээж минь. Ээж минь за хоёулаа орж унт. Би танд хэлсэн шүү дээ. Ёо ёо ёо. За ойлгосон ойлгосон. Ёо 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 ёо. Ёо ёо. Ээж. Ээж. Яасан? Аа? Ээж. Хүй. Үгүй миний хүү чи хайж гэнэ үү? Хүн тоглолтоо хийхээр болсон. Үгүй юм. Дуулахгүйгээр яаж амьдрах юм бэ гэдэг тоглолтыг хийнэ ээж. Таны хэлдэг тэр олон аргуудыг хэрэглэхгүй хүү. За. Хүү нь ийм дуучин байдгийн. Ийм дуучин байсан юм. Энийг хүү нь харуулъя л да. Тэгээд тэр шагналыг авдаг ном, дүрэм, журмынх нь дагуу авъя ээж. Болж дээ миний хүү болж. Миний ээж тайван байж байгаарай за. Хүн чадна шүү дээ. Ээж хүн тандаа хайртай шүү. Би одоо сургуульд явлаа ээж. За. За. Баярлалаа ээж. Хүүдээ их баярлалаа. Буянзаяа. Дэлгэрэх миний хүүг. За та түрүүлж орхисон гөрөөс ээж нь гэдгийсээ явна шүү. Окей, за 3 2 1 явлаа. Стоп байж байгаарай. Менежерээ та завтай болж байна уу? Үгүй яасан бэ? Би энд бичлэгтэй байгаад шүү дээ. Нөгөө хүн чинь тантай уулзах гээд хүлээгээл байна яах вэ? Нөгөө хүн гэж хэн дуучин юм уу? Үгүй дуучин биш яхаа. Тэгвэл завгүй. Хаалгаа. За ойлголоо. За явах уу? 3 2 1 явсаа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Оо яа. Бом бом. Сайн байна. Ямар сайхан офис вэ? Хүүх. Одоо гарч ийн тий. Хүү. Хүүшээ чи ачид багш минь. Хүй. Хүү аль эрдэ бос бос бос. За сайн уу миний хүү? За сайн. За ажил төрөл нь сайн. Дажгүй сайхан та чи энд юу хийж байгаа юм бэ? Чамтай уулзах гээл зориод явж байна. Хүүшээ эртхэн хэлэхгүй яасан бэ? Би доор очиж суугаад байлаа та. За ийш орё. За ийш орох уу? Тэгээ. Энэ миний хүүгээ офис уу? Гэмэн гоё тогтчулжээ. Үгүй яах вэ? Жижигхэн офис. Түг юу гэж байгаа юм бэ? Базарвааны умбад. Үгүй агшаа. За яг та яг намайг урлагт оруулж байхад бол та бол үнэхээр суперстар байсан. Үнэхээр хот байсан. Гэхдээ одоо багшаа яг үнэнийг хэлэхэд одоо ямар үе вэ? Та хэдэн онд од болж исэн бэлээ? Тэгээ дээрээс нь тоглолтын промошны ажиллагаа, маркетинг хаана хийх үү? Үзэгчдээ яаж татах уу? Нэг ийм шинэ шинэлэг юм л хэрэгтэй байна багшаа. Таныг ямар одоо тайч гэлтэй юм шүү дээ. Тийм үстэй. Яг шинэ шинэлэг тоглолт байсан бол хамаа алга л та. Шавь нь бол зүгээр дараа л орно. Тийм ээ тийм. Ер нь би. Энэ дэмий юм бодож юм байна. Зүгээр багшаа хийгээл явчих. Шал дэмий нэг тоглолт моголт гээд орой руугаа 9 шид юм чихээд чамайг ч гэсэн одоо ажлыг чи алдуулаад миний хүү зүгээр ажлаа хий. Амжилт. Багш нь одоо ер нь хөдлөе. За хүүдээ амжилт. Багшаа байж. Та чи нэг эд хийт байхдаа нэг эмэгтэй партнертай нэг дуучин байсан шүү дээ. Нэг эгч байгаад байдаг байсан шүү дээ. Тэр эгч чи юм билээ? Надтай дуулдаг байсан уу? Тийм. Ягаан цэцэг үү? Тийм шүү дээ. Улаан хүү ягаан цэцэг, ягаан цэцэг улаан хүү. Яагаад вэ? Тий. Хүүе та чи улаан хүүгээ байсан юм уу? Ой, би таныг таньсангүй уучлаарай. Сайн байна уу та? Би улаан хүү ягаан цэцэг гэвэл ёстой сайн мэднэ шүү дээ. Та чи миний багын шүтэн байлаа шүү дээ. Хүүе за баярлалаа. Хүү багшаа. Ягаан цэцэг улаан хүү гэхээр таньж штэ. Энэ хүүхэд ч одоо аль үеийн хүүхэд билээ? Энэ хүүхэд хүртэл таньж штэ. Ягаан цэцэг чаана. Ягаан цэцэг ч одоо бүр 20 жилийн өмнө Харвардад сурна гэдэл улс төрч болно гэлүү тэгээд явсан шүү дээ. Одоо тэрнээс хойш багш нь одоо холбоо бараг байхгүй. Өгчөг. Яа, маа муу ёр байгаа баг. За багш минь. Хамгийн түрүүнд ягаан цэцэг эгчийг аваад ир. Тата хаанаас олно? Ол. За би утас ширүүмсээр ярья тийм ээ. Та аваа шууд над дээр ирнэ шүү. Гурвуулаа тэгээд аа. Жинхэнэ гал гарсан тоглолт юм багшаа. За тэгье. Яв багшаа. За би ягаан цэцгийг хаанаас ч байгаа газрын гаваац болтгоо олоод ирье. Тэг багшаа. Яасан бэ? Ямар гоё юм бэ л гэж. Сайн байна уу миний? Сайн байна уу? Энд ягаан цэцэг гэж эмэгтэй амьдардаг уу? Энд амьдрахаа болиод байраа зараад явцсан шүү дээ. Байж байгаа юм. Цаадах чинь бараг нэг хөдөө гадуур ноолуурны 8 хийгээд яваад байгаа сүрхтэй байсан да. Ягаан цэцэг ноолуурчин болсон гэж үү? Үгүй ганцхан тоо ноолуур гэж юунд болохгүй байгаа. Үгүй би танаас хүмүүс ноолуур авна гэж хаа байсан хотоос хүрч зориод ирлээ шүү дээ. Үгүй манай сум биш үү тий. Ерөөсөө алдартан төрөөгүй байхгүй юу? Тийм ээ? Тэгээ аймгийн арслан төрөөд. Тэгээ одоо төрийн наадамд бид нар сойхох гээд байгаа байхгүй юу? За эгч тооноо больё. Хэдхэн килограмм ноолуур өгч өгөх үү? Юу 1 кг байтугай 1 грамм ч ноолуур өгч чадахгүй миний дүү. Та нар өөр сумаас очиод хай. Үгүй энэ чинь одоо ямар хэцүү юм бэ? Энэ чинь ноолуурыг чинь олоход тийм хэцүү юм. Өвснөөс одоо нэг зүү хайх гэж байгаа юм шиг юм болох юм. Алдартандаа өгнө, алдартандаа өгнө гэж та нар чинь одоо энэ жирийн бид нар авч болдгоо юм энэ чинь. Одоо ёстой боломж алга. Ягаан цэцгээ. Хэн бэ? Би байна. Алтан партнер чинь байна. Улаан хүү. Хүүх ямар сонин хүн бэ? Чи энэ сумд амьдардаг болчихсон юм уу? Үгүй яалаа гэж. Найз нь хотод амьдарч байгаа. Аа. Чи концерт тоглох гэж ирсэн юм уу? Үгүй. Энд нэг чухал ажлаар л явж байна. Аа за. Тий. Найз нь нээрээ тоглолт хийх гэж байгаа. Тийм үү? Баяр хүргэе. Тоглолт чинь гоё болох байх даа. Даанч найз нь ажил хэрэгтэй. Очиж үзэж амжихгүй. Би чамд нэг юм хэлэх гээд. Ягаан цэцгээ. Одоо энэ удаа тоглогдох шинэ тоглолтонд чамайг хамтдаа дуулаач гэж урьж байгаа юм аа. <laughs> Тоглоом хийгээд байх ээ. Хар гол ирсэн хүнээр тоглож байдаг. Яг хэвээр шүү. Үгүй. Би тоглоогүй. Би бол 90-аас. Би энэ удаад бол яг зүрх сэтгэлээсээ гуйж байгаа юм энэ. Үгүй чи солиорцсон. Үгүй үнэнээсээ. Айл 20 жилийн өмнө чи бид нар хамтарч дуулж байсан. Би одоо тэс өөр хүн болсон. Яаж бодохоор чамтай хамт гам уншаа тоглолт хийж ийн гэж төсөөлдөг байна. Би ажил ихтэй байна. За дараа уулзъя, баяртай. Ягаан цэцгээ. Ягаан цэцгээ! Ягаан цэцгээ. Тоглолт бэлэн, үзэгчид бэлэн, шавь нар бэлэн. Одоо чиний өмсөх хувцас, дуу шум бүх юм бэлэн. Ганцхан чи л хэрэгтэй байна. Энэ хүн чинь бүр галзуурсан юм биш үү? Би юу гэж чиний тоглолтонд орж дуулж явах юм? Чи ямар тэнэг юм бэ? Хой, хурдан гар явъя. За. Ягаан цэцгээ! Хүүлийн ганцхан ирас штэ. Оюуны хөдөлмөрөөр эрхэлдэг яруу найрагчдаа энэ жилийнхээ ноолуурыг өгөхөөр болсон Оюут сумын ард иргэд та бүхэндээ яруу найрагч нь маш их баярлалаа. Ноолуургүй байхдаа би ядуу байсан. Ноолуур ан авахаараа би баян болсон. Оочирлсон та бүгдээсээ ноолуур ан авахад одод надад атаархдаг боллоо. Оо, ямар гоё юм бэ. За, баярлалаа. Ингээд би урамшуулал болгоод өөрийн шинэ номныхоо дээдсээс бэлэг болгон өгье. За, машин дээрээс очоод мөнгө аваарай. Маш их баярлалаа. Ол замаг ихтэй байгаарай. Гялалаа та бүхэнд. Миний Монголын ямааны ноолуур бусдын газар ноолуур ан хаяхгүй. Миний Монголын тэнгэрт өдөлсөн шувуу буданц газар ясаан тавихгүй. Ичин хорлоо эгчийн шүлэгнээс иш татлаа. Өөрийнхөө ижийн бүвийн шиг эх орон минь номныхоо дээдсийг бэлэг болгон өгье. За. За, ах эгч хоёр маань яасан дүүдээ ноолуураа өгөх гэж ирэв өө. Харин өөрөөс чинь ноолуур авах гэж ирдээ. Бэлэн мөнгөөр. Юу? Ноолуураа зарна үстэй. Үгүй би ноолуур зарахгүй. Та хоёр чинь аль сум манай сумын хүмүүс биш юм уу? Биш. Би чинь энэ сумын алдартай яруу найрагч байхгүй юу? Тийм болохоор би энэ сумынхнаасаа ноолуур авах гэж ирсэн юм аа. Та хоёр одоо надаас ноолуур авна гэж байхгүй. Та хоёр яв. Яв. Би энэ сумынхаа ард иргэдээс ноолуур авч байна. За, баярлалаа. Ямар гоё юм бэ? Миний сайхан ноолуур магнай халзан зурвастай. За, ингээд та тийшээ яваарай. Ой. Ерөөсөө бүтэхгүй мэн болих хоёлаа. Дандаа таньдаг алдартай хүмүүстээ өгдөг юм биш үү? Чи ер нь шал буруу бизнест орсон юм байна. Ер нь хоёулаа буцуул яасан юм бэ? Ер нь бол хэцүү юм байна. За, чи өөрөө шийдэж байгаа бол тэгээд явсан ч яах вэ хоёулаа тий? Болоорой. Зүрх хамаар гаргаа хийчих юм. Үгүй чи яагаад нойтон хамар шиг араас дагаад байгаа юм бэ? А? Эргүүцэн төлөг шиг. Үгүй чи 20 жилийн өмнө ингээд дагахгүй яасан юм? Ард түмний хайртай хүү Улаанбаатарын тайзан дээр гялалзаж явсан од дуучин улаан хүү гуай. Чи намайг дуулах дургүйдээ сургуульд явсан гэж бодож байна уу? Үгүй шүү. Би дуулах дуртай байсан. Тайзан дээр би аз жаргалыг мэдэрдэг байсан. Яагаад больсон гэж? Чи бол өөрийгөө тэнгэрээс хэзээ ч буухгүй од. Миний авьяасанд юм уу далдлагдсан сүүдэр гэж надтай харьцдаг байсан учраас миний дургүй хүрээд байсан юм мэдв үү? Үгүй чи намайг Харвард явахад чи яагаад болиулаагүй? А? Чи баяртай. Баяртай сайн яваарай гээд үдээ үсттэй чи. Чи сонс. Би чамайг хээрийн галуу нисэн үлгэрэх газраас хүний хүү ягаан цэцэг эрдэм өвөрлөөд ирнэ л гэж би бодсон. Би тэрний үндсэн дээр л би чамайг сайн яваарай. Сайн яваад ирээрэй. Би дуугаа дуулаад байж гэж. Би Харвард явна гэж би чамд худлаа ярьсан. Чи Харвардад ямар хүмүүс сурдгийг чи мэднэ үсттэй. Дандаа улс төрчид. Үгүй ягаан цэцгээ тайвшир. Чи бол сайхан уран бүтээлч, сайхан дуучин, бас сайн харах юм бол улс төрч баймаар царайтай. Би юу? Хоцноос би тийм улс төрчид царайтай байна уу? Ой, би таныгаа замын турш харж байгаа шүү дээ. Ажиглаад байгаа. Та бол ерөөсөө айгуу гоё ялгаварлын шинжтэй харагдаад байгаа юм даа. Таарсан хоёр тэнэг. Тэгээд би ажил ихтэй байна заа юу? За! Нүдээс далдаа! За чи! Нөгөө балай юм чи араас дагаж нь хар даа. За үлдэх шиг боллоо, харагдахгүй байна. Та зүгээр үү? Зүгээр. Харин сайхан хөнгөрөө явчлаа. Би тийм улс төрчид царайтай юм. Аа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан амарсан уу та? За. Хаварсаа жоохоо дук хийчихэж. А сайн байцгаана уу? Сайн явцгааж байна уу? Энэ сумын засаг дарга Шагдар. Шагдар. Сайн байна. А дэлхийн аваргууд уу? Үгүй. Хотоос явж байгаа хүмүүс байна уу? Ноолуур авах гээд явж байгаа хүмүүс байна. Аа. Танайд ноолуур байгаа болов уу? Ноолуур бол байгаа. А зарим нэг нь одоо самнаад одоо дарчихсан ч байгаа. Зарим нэг нь бүр самнаагүй бэлчээр дээж байгаа байх. Манай сум ч одоо ноолуураар Монголд улсдаа бас нэг ч явдаг улс шүү дээ. Ой за. Танай сумын алдартан чи ямар хүмүүс вэ? Манай сум ч одоо үүсч хөгжөөд одоо их олон жил болж байна. Энэ хугацаанд би одоо 3 удаа сонгогдсон байдаг. Энэ хугацаануудад одоо намайг сонгогдсон цагаас хойш одоо ган зовлон, гай гамшиг өөр тохиолдож байгаагүй гэж бод доо. Өө ямар сайн дарга вэ та шин. За ястаа. Тэгээд яах вэ? А тэгээ манай сумын алдартнууд гэвэл олон бий. Манай өргөөнд одоо зураг хөргөн байна. Та бүхэнд би өөрийн биеэр танилцуулъя л да. За. За ингээд манай орон нутгийн сумын одоо хүндэлж явдаг алдартнууд. За улсын аварга малчин Сугар. За үнэхээр гайхалтай малчин. За гавьяат агрономч Иш Батбаяр гэж хүн байна. Улаан. Энэ хүн юу хүн бэ? Яадаг хүн юм бол? Аа, энэ хүн бол алдарт дуучин Улаан хүү гэж дуучин байна даа. За урагшаа 50 жил, хойшоо 50 жилдээ ийм сайхан дуучин ахиж төрөхгүй болов уу гэж би хувьдаа боддог. Ой за. Гайхалтай дуучин шүү бас шүтэж явдаг. А дараагийн бол хүний гавьяат эмч Цэцэгмаа. Энэ бол миний ээж намайг эх барьж авсан хүн байнамаа. Би цагаан сар болгоноор очиж золгодог. Онц тээвэрчин Болд гэж хүн байна. Миний авга ах. Болдоо хөтөрч сайхан даа. Тий. За манай сумын орон нутгийн одоо алдарт хүн бол одоо ийм сайхан одоо хүмүүс байна даа. За чи. Үгүй чи чинь одоо яасан гүжүүд юм бэ? Залгачаач. Залгач л та. Хэн? Би улаан хүү рүү залгах юм уу? Хөө, өчигдөрхөн хөөж явуулчаад өнөөдөр уучлаарай гэж байж уу? Ёстой чадахгүй. Үгүй тэгээд одоо яах юм бэ? Яах ёстой юм? Урдны сумдууд чинь бүгдээрээ алдартангуудаа ноолуураа нөгөөд байна. Энэ сумын алдартан хэн? Улаанхүү. Улаанхүүд хэн хэрэгтэй? Өөр. Чи өөрөө залгалаа. Улаанхүү гоод гээд хүрээд ирнэ шүү дээ энэ чинь одоо. Гай байсан. Энэ утсаа авахгүй л дээ. Хүүхэн шиг гоншилсан зантай юм. Үгүй тийм ирмэг будыг сумынхаа алдартай гэж би яаж мэддэг? Чи бид хоёр ер нь тэгээд азгүй улсууд юм байна дөө. Яахаар азгүй гэж. Харин азтай юм биш үү? Азгүй байна. Энэ сумын алдартан чи хэн? Улаан хүү. Улаан хүү энд алга байна. Утсаар нь залгалаа утсаа авахгүй. Тэгэхээр энэ сумд алдартан байхгүй гэсэн үг. Тэгэхээр бүх хүмүүс бид хоёрт ноолороо тушаад. Машин асаа. Явъя. Машинаа асаагаад хаа явъя. Сайн байна уу? Сайхан амгалж байна уу? Хэн бэ? Аа, эгч чинь хотоос явж байгаа. Ноолуурыг шилж. Ноолуур авах гээд явж байна. Танад ноолуур байна уу? Ноолуур авахгүй шүү дээ. Үгүй эгч чинь өндөр үнээр авна шүү дээ. Харин тий байхгүй. За, ийм гоё залуу. Айл болоход ноолуур байгаа би бол мэдчихээн. Тэр тусмаа ийм суман тараа дэндүү гоёцсон ийм цэвэрхэн гоё залууд бол мөрч байж байгаа. Гоё залуу байна уу? Гоё шүү дээ. <laughs> Байхгүй гэж. Биш нүд худлаа ярихгүй л дээ. Нүд чинь бол байна. Эгчээ та авч болно л гэдэг. Зүгээр ам чинь зөрөөд байгаа байхгүй мэд үү? Жог бутчих юм. Байгаа тий. Цааш. Тийм байгаа. Хөөш. Чи одоо хашаараа цэвэрлээ гэсэн юу хүүхэдээ салбарнаад байгаа. Өө, мэд чи буруугаар ойлгоод байгаа шиг байна. Эгч нь хотоос явж байгаа ченж байхгүй юу? Тэгээд нөхөртөө чи яриад ноолуур авъя гэж тохирсон. Ноолуур заахгүй. Намайг гоё залуу байна гэсэн. Буцаад чиний гоё чи хаана байгаа? Өнөөдөр зардаггүй өдөр. Мөн бас тийм байт юм уу? Юу өдөр мөдөр вэ? Чи мэддэг юм уу? Би мэддэг юм уу? За мэдэхгүй мэдэхгүй. Чи юу Ноолуур зарчлаа. Зарахгүй гэдэг. Яв хуй гар. Үгүй энэ жишээ Яв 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 яв. Чи юунд уурлаад байгаа юм бэ? Галзуу юм ааш. Гараа гар маань өндөр үнээр авъя гэж штэ. Зарахгүй. Мэдэхгүй нэг мэддэг юм. За одоо өвөө чинь ч тэмцэх ноолуур байхгүй дээ. Тэгээд ч одоо ямаагаан бас бүрэн гүйцэд саман чадаагүй. Аа нэг хэд гурвын гэгэжс үзээгийн самнаа л тэгэл байж байна. Яг вэ яг ах минь цөөхөн хамаагүй хэдэн грамм байсан ч хамаагүй. Танд ер нь нэг хэдэн грамм орчим ноолуур байна? Би нэг 200-аад хил байна уу? Оо за. Ийм ноолуур байна шүү дээ 200 кг. 200 кг. Бид хоёр нөгөө шарах минь. Ээ жинхэнэ. Ах минь за тэр 200 кг ноолууртай чинь тохиръё. Бүр ноолуурын магнит биш үү? За ах минь үнэ тохиръё. Би нэг лодон урчинд нэг огчоос сурцсан нэг хүү байдгийн. Тэгээ тэр дээр саяхандаа яриад өнөө маргаадэргүй л ирмээр юм ярьсан. Тэгээ тэгээ би уг нь авна гэж ярьсан болохоор одоо өрсөөд өөр хүнд өгчихөд одоо муухай ч юм уу гэж бодогдоод л байна. Аргагүй аргагүй ах минь. Өө. За. Яг хөөч гэж. За баярлалаа ах минь. За 200 кг. Миний хүү яах нь вэ? Энийг цааш нь далдах юм. Өвөө нь уутгүй. Хэрэггүй. Үгүй яах нь вэ? Өрсөөгөөрэй өвөөгөө. Би ийм цай уудаггүй. Та тэгвэл юу уух вэ? Аа. Кофе? Өө байгаа шүү дээ. Максим байна, Ээ байна. Та алийг авах вэ? Американо л уудгийн. За тэгээд чи нэг их олон ямаатай чай л биш дээ манайх. За нэг 1000 гаруйхан ямаатай. Тэгээ энийг нэг бүс самнаал тэгэл бөөнд нь хүнд өгчээ л гэж бодож байгаа. За 8 таарахгүй байна штэ миний хүү. За өвөөгөө уучлаарай. Уучлаарай миний хүү. За хэд болж байна? За ингээд Бэлэн мөнгөөр үйлчлэхгүй шүү дээ. Аа, картаар үйлчлэх юм. А карт уншихгүй? Тэгвэл мобайлдчих уу? Мобайл ч хэрэггүй. Манайх зөвхөн ноолуураар үйлчилж байгаа. Үгүй чи одоо ямар сонин газар вэ чинь? Үндэсний мөнгөн тэмдэг дээр үйлчлэхгүй байна гэж юу гэсэн үг юм ши? Ноолуур байхгүй бол үйлчлэхгүй л гэлээ. Яагаад? Ярзаагаад. За. Үгүй юу? Аа, энэ ус чинь тэгвэл хэдэн грамм ноолуур юм? Энэ 10 грамм ноолуур. Энэ ундаа хэдий? 30 грамм ноолуур. Энэ хоёр бэлэн говь. Нийлээд 60 грамм ноолуур. Ой заа. Ийм заваарсан юу гэж юу гэдэг? За, өөр чинь 60 г ноолуур байна уу? Байлгүй яах вэ? Болгүй 60 г ноолуурыг чинь мөнгө цохиод авчих. Болж байна уу? Тэгээд бид нар юм авъя. Тий. Та хоёр намайг доромжлоод байна уу? Манай дэлгүүр ноолуураар үйлчилдэг ээ гэж байна. Бэлэн мөнгөөр худалдан авалт хийгдэхгүй. Би энэ нутагтаа алдартай ноолуурын пагмаа гээд мэдгүй намайг. Үгүй чи усаа авдирч. Хоолоо авдир холын хүмүүсийн юм шиг. Үгүй чи юу гэсэн үг юм чи? Бид нар яаж худалдан авалт хийх юм? Сайн байна уу? Ой, Америкийн цагдаа. За. Энэ дэлгүүр чинь үндэсний мөнгөн тэмдэг дээр үйлчлэхгүй байна. Холын хүмүүс ус ундаа авчихсан чинь өгөхгүй байна. Одоо яах вэ бид нар чинь? Ноолуурын пагмаа ноолуураар л үйлчилдэг юм. Тий, ноолуураар л үйлчилдэг байхгүй юу? Ийм утгагүй байж болохгүй та нар мэдүү? Дүрэм бол дүрэм. Ноолуураар л үйлчилнэ. Ноолуур байхгүй явцгаа. Та гаргаад Ой, за, за. Юу гэсэн үг юм бэ тааш одоо? Яа. Ийм хууль би мэдүү чинь. Юу гол яриад байгаа? Хууль журам үйлчилдэггүй юм ямар хашаа юм та нар? Яа нэг муусай ноолуургүй юмнууд хүн стресстүүлээд яава. Харин хөөе болчихлоо. Харин тийглээ. Тас нөгөө юм авах гэж байна уу? Харин тий. За, бичүүлэх үү? Харин тий. Ноолуур ч алга, мөнгө ч алга бичүүлж л таархан дээ. <laughs> Та тэгээд хурдан төлөөрэй. За, удаахгүй. Дэвтэр дүүрлээ шүү. Ёстой бүтэхгүй юм байна энэ сум чинь. Улаан хүнтэйгээ адилхан ойлгомжгүй сум байна энэ чинь одоо. Бүтэхгүй сум байна. Явах уу хоёлаа? Явахгүй. Аа? Би эндээс заавал ноолууртай буцна. Шатаж дууслаа. Энэ сум чинь нэг ч алдартан алга. Тэгэхээр хүмүүст нь ноолуур байгаа гэсэн үг. Ой саас. Бүтэх юм болов да тэгээд энэ чинь одоо. Аа? Харж л байхгүй юу? Хөш. Сэрээч ээ. Тэр юу хүмүүс байгаа даа? Үгүй тэр. Ой энэ. Ой. Ноолуур өгөөд байгаа юм шүү хүмүүс. Хүй. Хош, хош, хош. Энэ та хоёр одоо. Ой, чи аашиг уу? Буугаад очив. Буу, гараад ирээ. Яасан бэ? Хоёр ч яваагүй байгаа юм аашаа бэ. Өчигдөр явлаа. Яв, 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 яв. Юу яв, яв. Аашиг уу? Үгүй ноолуур авахгүй замгүй байна. Ямар ноолуур моолуур биш ээ. Тэр манай сумын хамгийн алдартай хүн ирчээд байна. Бид нар хамгаалтанд гарчаад байна. Ойлгож байна уу? Алдартай. Хош. Та хоёрт нэг эшлэг хийнэ. Бид чи элдэв янзын зэвсэг мэвсэг миномёт пулемёт байгаа юм шиг энэ чи юу байгаа юм? Ой юу ч байхгүй бид. Үгүй нөгөө миний 8 нийт мөнгө явж байгаа шүү дээ. Ноолуур авах гээд байгаа. Ийм их мөнгө яхаараа та хоёрт явж байдаг. Яв. Эсвэл ч учрыг нь олно мэдээ. Та буруу ойлгоод байна шүү дээ. Юуг нь буруу ойлгоод байх юм байхгүй яв. Юу вэ? Тэр түгш. Ой за. За сайн сууж уу? Үгүй яах нь вэ гэж. Үгүй намайг ингээ сайхан хүндэтгэлтэй ингээ угтаж байгаад би энэ үнэхээр баярлж байна. Аргагүй нэг нутаг оронтой хүн гэж өөр юм да. За тэгэлгүй яах вэ? Та юу тоглолтоор явна уу, дайрч явна уу, яаж явна? Үгүй би ер нь зорж явна. Оо за, ямар хэрэг юм? За би нэг ноолуур авах санаатай л явна. Ноолуур. Ноолуур. Тий. Ноолуур гарч байгаа үү дараа? Гарч байгаа байгаа. Ноолуур гарч байгаа үстэй манайх. За. Эд гарч байгаа. Манай нутгийн ноолуур чинь одоо Монголд нэг номер шүү дээ, тийм ээ дарга. Тийм ээ. Шалгас малгас гэж байхгүй. Ээ. Гайхагддаг юм гэсэн. Э тэр ичил. Хүүшээ миний краш ирчихсэн юм уу? Хэлэхгүй яасан? Хэзээ хүрээд ирэв ээ? Яагаад надад тоолгосонгүй та нар? Алло, за сайн уу? Алло. Үнсээ. Хүүшээ. Ёстой сайхан хэвээрээ шүү. Аль нэг зураг дарчих та. Аль наа чи хараа. Ой, хагмаа ой. Суултаач юм. Дараа болоо. За. За сайн би цанаа уучлаарай. Манай гараараа гараарай. Тэгээд одоо ноолуурчин болоод хувцуунаар нэг тиймхэн явна шүү. Та бүхэн мань ойлгоно. Тэ сайхан да. Муу ахыгаа харахаар үгүй. Хүүхэд настай би одоо ахын морийг унадаг байлаа. Үгүй яг та нар миний нөгөө хүүхэд залуухан дуулдаг байсан. Зэрд минь зэрд минь. Давкара давкара. Сайхан да. Та чи одоо миний хувьд Майкл Джексон бүр. Миний хувьд одоо Майкл Джексон. Нутаг орныхоо хувьд бол үнэхээр одоо Майкл Джексон гэж одоо хүнддэг юм шүү дээ. Одоо энэ дарга намайг л одоо Майклаа гэж хотод таараа тэр Сүхбаатарын талбай дээр намайг Майклаа гэж. Би бүр гिचнээ санаа зовсон гэж. За та зоог барь. Хотоос хэдэн мянган километрийн цаанаас энд ноолуур авах гэж ирсэн гэдэг байгаа биз? Тий. Их л сэжигтэй хоёр байгаа юм да. Та ямар учиртай юм бэ? Би болохоор өдрийн түрээсээ авч явж байгаа машины жолооч байгаа юм. Өөрийгөө энэ мөнгөтэй ямар ч хамаагүй гэх гээд. Өө надад ямар ч холбоо байхгүй. Энэ хүний мөнгө шүү дээ. Энэ мөнгөний эх үүсвэр нь юу? Би нөгөө ноолуурын чинж тэгээ олон жил наймаа хийсэн. Тэгэхээр надад ийм зэргийн мөнгө байх нь ойлгомжтой биз дээ. Харин ч ойлгомжгүй байна. Их л сэжигтэй байна да та хоёр. Оо засаг. Аа за. Энд байсан юм уу? За би энэ хоёр хүнийг аваа явлаа. Ой, тийм байхгүй шүү. Суу. Энэ хүмүүс чинь онц ноцтой сэжигтэй хүмүүс байхгүй юу? Их хэмжээний бэлэн мөнгөтэй энийг тайлбарлаж чадахгүй байна. Битгий дэмээрээд. Наад чи манай Майклтай цуг явж байгаа ноолуурын хоёр ченж байна. Ямар Майкл? Майклыг мэддэггүй юм уу? Гүү. Майкл Монголд ирсэн юм уу? Майкл ахаа та нэг ороод ирээч. Манай сумын алдартан дуучин Улаанхүү гэж мэдэхгүй чи. Мэдэлгүй яах вэ таны штэ. Би хувьдаа Майкл ахаа гэж хүндэлдэг. Нэргс. Улаанхүү гавьяат. Ах нь гавьяат аваагүй байх. Үгүй та ч миний хувьд гавьяат байлгүй яах вэ ээж. Амьдаар нь харах үнэхээр сайхан байх шүү. Ээ. Үхсэн хойно харах байсан байх даа. Ребята, и раз. Ой за. Хээ. Улаанхүү гавьяат. Миний шүтээг миний өрөөнд ороод ирэх гэж байдаг. Би сая селфи хийдэг байж. Уучлаарай. Майкл минь би та гурвыг одоо цуг явж гин гэж ерөөсөө мэдсэнгүй. Миний одоо хамтрагч нар. Манай ноолуурын баг юм. <laughs> Ягаан цэцэг эгчийг бас үнэхээр таньсангүй уучлаарай. Зүгээр ээ зүгээр. А харин Майкл минь та ноолуурын тал дээр бас санаа зоволтгүй. За ашгүй. Маргааш өглөө урахын улаан наран дээр төв талбай дээр танд бүгдээрээ ноолуураа өгнө. Яах юм тэгэж төвгүүдад яах юм? Бид нар машинтай байгаа юм чи манай багийнхан гэр гэрээр нь ороод наа тэгж болно тэгээ ноолуур. Гүү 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 гүү. Хүндлэл бол хүндлэл. За. Манай сумын ард иргэд Майклыг ямар их хүндэлдгийг одоо маргааш өглөө харах нь байна. А харин танаасаа бас хүсэх нэг зүйл байна. За. Хүс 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 хүс. А ёс хүндэтгэлийн өргөөнд ард иргэдэд зориулаад хоёр маань нөгөө олон хийд сайхан дуунаасаа нэг ая барина уу л гэж хүсэж байна. Гүж. Яана уучлаарай. Тэр боломжгүй байхаа. Ямар ч бэлтгэлгүй болохоор тийм өстэй. Ягаан цэцэг эгчийг хэлж байгаа зөв шүү. Ер нь бол бид нар чинь тоглолтоос өмнө нэлээд бэлдэнэ. А тэгтээ манай хүн чинь бол мундаг хүн болохоор ер нь бол мардсанаас мал минь дүү гэж бид хоёр чинь одоо Улаанбаатар хотод тоглолтоо хийх гэж байгаа. Тун удахгүй. Бүрийн хэмжээ. Тоглолтоо. Тий. Хүү наа чи ямар сайхан мэдээ вэ? Үгүй хэрвээ та хоёр маань одоо ингээд Улаанбаатар хотод тоглолт хийх юм бол манай сум орон нутгийнхан тэр аяараа очиж хоёрыг дэмжинэ. Майкл минь амлаж байна. Танд баярлалаа. Наа чи үнэхээр сайхан мэдээ байна. Юу яа? Ингээ та нар ингээд энэ өрөөнд сайхан тухтаад тавтай байж. Би ёс хүндэтгэлийн өргөөнд ороод энэ сайхан мэдээг дуулгая. Та нар маань тухтаад тайван сууж. За. Үгүй ямар сайхан мэдээ вэ? Тоглолт гинүү? Тоглолт гин. За. Ноолуур ок. Ребята и раз. За тоглолт руу шууд. Тоглолтын бэлтгэл. Ой түгийн түтэр. На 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 хөшиг онгоон хөшиг онгоон эхний дуунууд ингэж явна. Таквара таквара таквара. Яг 10 3 хийж миний ягаанаг чиний хамгийн сүүл тэрүүгээр дуусахад чи дээрээсээ 3 дахь орно. Тэгээд тоглолтоо. За би хэлсэндээ байлаа. Чи ярьсандаа биз? Би юу хэлсэн? Чи надтай тоглолт хийнэ гэж хэлээ үстэй. Би юу? Одоо би юу? Үгүй чи биш хий. Хэзээ би чамд хэлсэн? Аа? Үгүй чи туслахаараа надад хэлүүлсэн шүү дээ. Ууцаа. Чи миний өмнөөс тоглолт зохион байгуулалтыг хэн бэ? Үгүй энэ чинь учиртай байхгүй та хоёр хэн хэндээ хэрэгтэй. Тэгээд нь штэ улаан хүнд ягаан цэцэг хэрэгтэй, ягаан цэцэгт улаан хүн хэрэгтэй, улаан хүнд ягаан цэцэг, ягаан цэцэгт улаан хүн хэрэгтэй болчихоод байгаа байхгүй юу? Би зүгээр л 100 шил зүүж байгаа хүн штэ. Буцаад босоогоо бушгаад явахгүй яасан. За! Яаж ийна чи? Бүтэхгүй юм яриад солиотой юм шиг. За улаан хүн. Аа хүн ингэ сонсч. Би чиний сайхан сэтгэлийг ойлгож байна. Чи надад ноолуур авч өгч байгаа нь үнэхээр баярлж байна. Гэхдээ дуулна гэдэг чинь үнэхээр байж боломгүй зүйл байхгүй. Үгүй чи намайг мэдж байгаа байсан 20 жил би тайзан дээр гараагүй. Би яаж одоо ингэ тайзан дээр гараад өө гэж дуулж байгаа. Үгүй чи бодолтож чадахгүй шүү дээ. Үгүй чи ойлгоод өгөөч л дөө. Яана. Алтан партнёр минь. Чамд бэлтгэл хэрэг алга. Ямар ч бэлтгэл хийх хэрэг алга. Үгүй чи сайн энэ муу туслахыгаа гэж дуудаг. Тэр дээд өнгөний си мажор ямар гоё явпа. Шууд одоо дуулахад ч бэлэн байна. Үгүй чиний энэ дуу хоолойны өнгө. Э, көр чи одоо ноолуур байсан хүн байтугай ноолуурсан нохой ч байхгүй шүү дээ. Аль цаг хэд болж? Гайгүй эрт байна уу? Эрт байна, эрт байна. Цаг эрт байна. Цаг эртэн ч эрт байна л даа. Гэхдээ чи бид гурав энд тэр суугаад 2 цаг өнгөрчлөө шүү дээ. Аа? Оо за тэр нэг ноолуур тэвэр. Оо тэр ч жирэмсэн хүн байна. Сүүлдээ бүр нэг айсан хүнд аргал хөдлөх гэж. Оо яасан бэ? Нөгөө засаг дарга чинь зүгээр Батнот гэдэг чинь юу болчих вэ? Зүгээр худлаа ярих хүн биш ээ. Худлаа ярих хүн биш. Өчигдөр гурвуулаа хараа үстэй. Бид гурвын дэргэд оо зүгээр манай сумаас гарсан ганц дуучин гэж ирээд намайг чинь бүх ноолуураа чамд өгнө гээд мөнгө нь бэлэн байгаа юм чи тийм биз дээ. Үгүй тэрийг сонссон л доо. Үгүй засаг дарга ажил гарчихсан болов уу? Юу тиймэр байгаа. Засаг дарга ямар хамаатай юм? Энэ чинь хүмүүсээс ноолуураа тушаах хэрэгтэй биз дээ. Оо за. Өө. Чамайг ер нь нутгийнх чинь тоохгүй байгаа юм шүү. Я яадаг яа. яа. Чиний карьер чинь бүр навс унтсан юм шүү. Яадаг муу яраад таньж байгаа өчигдөр дэлгүүр дотор таниад наа чинь над дээр бөөгнөрөлдөөд баллсан шүү. Ер нь би явчхаад ирье. Би ер нь явчхаад. За би бушуухан нэг явчхаад ирье заа. Та мөнгө өөртөө ойрхон барьчих. Ер нь өөрөө явсан дээр юм байна. Яасан бэ? Энэ эмгэнтэй тангараг тасраад мөрөөрдөө айхтар юм болоод сууж байна. Өө юу болов? Үгүй яах вэ? Би хэлэхгүй юу? Энэ улаан хүү чинь бол миний аавын талын, ясан талын хамаатан нарийн ярих юм бол. Тийм шүү дээ. Гэсэн чинь энэ дэлхийн аварга болсон хүү чинь юу дэлхийн аварга? Яагав? Энэ одоо чи сум даяараа шуугаад байгаа үедээ. Манай сумаас нэг дэлхийн аварга хүү төрлөө. Энэ хүү чинь бол нарийн яриад байхнаа. Манай ээжийн талын их ойрхон талын юм байж. Бас дэлхийн аваргатай болчихсон гэсэн үг. Тийм юм байна. Би яаж мэдэх вэ? Тэгээ энэ хүү маань бас ноолуур моолуур авна гээд ирсэн юм байна. Аягүй л энэ хөгшин бас ам гарсан юм байгаа биз. Тийшээ зүтгээд би чам руу зүтгээд Зэр дэмэн зэр дэмэн. Давхаараа. Давхаараа. Энийг чинь дуулахаар би уйлаад огшоод зүгээр хачин болдог байхгүй юу? Одоо битгий дуулаарай миний хүн миний даралт ойрноос хэвтэд чи чинь яалтчгүй энэ Монгол улсын хүндтэй алдар хүндтэй гавьяа зүтгэлтэй дуучин хүн юм аа. Би ч гавьяа тавиа аваа. Авна. Авна. Тэгээд дүүдээ өгчгөл. Гэтэл нөгөө хүү чинь биш үү? Дэлхийн аварга хүн юм байна. Гэхдээ яах вэ? Тэгээд миний муу ээжийн бүр ойрхон цусан төрлийн хүүхэд байж. Одоо тэгээд би яах юм? Яа дөө. Би уул нь танд их итгэсэн юмсан. Би уул нь танд аягүй их итгэсэн. Энэ үлээ. Хүй миний хөө. Хүүш. Ямар азтай юм бэ? Яава. Хүй миний хөө. Чи одоохонгүй. Хоршоо багам ноолуураа зараагүй байна. Зараагүй байна. Зөндөө харагдаж байгаа юм уу? Үгүй юу ярьж байгаа юм бэ? Энэ хүүхэндээ ихэд тэднийх маш их ноолууртай. За миний За би яваа. хурдан хурдан яв. Огонч сайхан дуулдаг хүлд. Тэгээд яах. Үгүй энэ дөрвөн шигээ. Яаж хашгүй харин энэ дээр байваа. Яа базар яа базар. Дагмаа. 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 Хайч. Дагмаа. Дэлгүүрийн эзэнгүү чи хайчдаг юм. Дагмаа. Хайч. Крашигаа ороод ирэхэд ингээд нуугдаад байж ах ч гэж. Ёстой заяагүй маа. Чи хайч. Шаг. Хой шагнал. Хой! Оо, шагдраа яач вэ? Үгүй чи яасан бэ? Нөгөө хар хөлөө мандахын улаан нарнаар гэсэн яасан бэ өгш? Оо, Майкл ах. За тайвшир. Юу, ийшээ суу, нааш. Энд суу чи суу гээд би гадаа хүн 2 цаг чамайг хүлээлээ. За. За. За, баларсан юм болсон. Майкл ах, тайвшраарай гол нь. Манай сумаас нэг саяхан нэг залуу нутгийн уугуул хүн дэлхийн аварга болж. Юуны дэлхийн аварга болсныг надад би үнэхээр мэдэхгүй. А тэр залууг би бүр огт хараагүй, танихгүй. Тэгсэн чинь манай сумын ард иргэд одоо ингээ хоорондоо сайхан иргэдийн төлөөлөгч нэг хуралдаж байгаад тэр алдартандаа бүх ноолуураа өгөхөөр тохирчихсон юм байна бүр. Би алдартан биш юм. Би энэ сумын алдартан биш үү? Би энэ сумыг хар залуугаас дуулж, би нэр усыг гаргаж, би энд концерт хийж би хад би алдартан биш үү? Тэгсээ. Та бол үнэхээр нэр алдартай. Миний хувьд бол үнэхээр Майкл ах маш шүү дээ. Муу дууны хэдийн ямаатай байсан бол бүгдэнгийн сайхан самнаж байгаа л бүх ноолуураа тандаа л барина. Би одоо тэгэхэд ягаан цэцэгч юу гэж хэлэх юм? Надаас өөр алдартан байдаг юм байна гэж хэлэх үү? Юу яана? Би бүгдийг зохицуулна заа. Аль болох таны талд. Дүүн одоо. Чихэр цай уух уу? Би одоо нүүр чихэх газаргүй боллоо. Тайвшраа. Сандар! За муу дүүн яг таны талд 100% шүү. Та тайван байж дүүн зохицуулнаа Майкл ахаа. За ингээ та бүхэндээ хэлэхэд таван төв дэлхийн 200 гаруй улсаас одоо энэ ноён оргилд нь Ямаат сумын хүүр гараад ирлээ шүү дээ. Баяр баяр баяр. Аа. Хөө. Замбраг үүдийг байна. Том юм байна. Хөө ёо. За. Ийм сайхан манайхан дэлхийн аваргатай болсон хүн. Ямаат сумынхаа. За суу. Дэлхийн аварга юм. Мундаг мундаг. Энэ бол гэхдээ одоо ганц миний одоо чадвар биш ээ. Ингээ та бүхний минь уухайн төрлөг, та бүхний минь тэр ерөөсөн тэр ерөөл буян надад шингэсний хүч юм шүү дээ. Баярлалаа. Ийм ухаантай хүн. Ийм ухаантай хүн. Дэлхийн аваргатай болсон гэнэ. Харж л байж болно. Нутаг минь одоо хүүгээл гэсэн юм уу? Сая ирсэн чинь 2 3 бороо тусалж байна. Үгүй дээ. Хангай дэлхий хүртэл миний хүү одоо хүлээж авчаа шүү дээ. Харин тийм ээ. Үнэхээр гайхалтай сайхан байна. Сайхан байна. Хачин ямааны ураа царайлсан юм. Ий хачи. Аварга одоо тэгээд төрсөн нутгаа одоо нутаг бусаа зорж ирэв. Харин тийм ээ. Одоо нутагтаа ирээд нутгийнхаа ард иргэдээс ноолуурыг зах зээлийнх нь үнээр авах гээд ирлээ. Миний хүү битгий яа. Би ч одоо бас ярьсан хэлсэн юм би тийм ээ. Өнөөдөр ингээд өнжин. Ард түмэн чинь чамайг хүлээж байгаа шүү хүмүүн. Харин хүүгийнх нь ажил их болохоор тэгж удаж чадахгүй зүгээр гайгүй одоо байвал одоо ч хамаагүй аваад. Оги. Гүү зөндөггүй байж. Юунд нь яардгийн бэ? Юунд нь яардгийн? Манайхаар нэг ороод гарахгүй юу? Тэгээд өгөх өгөхгүйгээ шийдье. Энэ сум чинь бас надаас илүү нэг алдартантай болж байгаа юм гэнэ. Үгүй танаас өөр алдартай хүн байдаг юм уу чи одоо? Бүр дэлхийн аварга. Өө заа. Тэр нөхөрт бүх ноолуур өгөхөр болсон юм гэнэ. Ээ яста кисүү юм аа чи. Өдөржингөө салхинд хоол унд ч байхгүй гэдэс болсоод кисүүдлээ та хоёр минь хоол унд идмээр байна энэ чи одоо. Алив бүгдээрээ дэлгүүр оръё. Дэлгүүр юу? За дэлгүүр нь бол бүтэхгүй юм билээ. Ноолуураар тооцоо хийнэ гэдэг. Ой тийм штэ. Үндэсний мөнгөнд тэмдэгтээр үйлчлэхгүй гэж бидний чи кө гээд боён болсон ш бид нар. Зүгээр. Нутгийн хүүд яаж үйлчлэхийг хара л та. Ребята, и раз. Хой пагма. Хайч. Оо. Үгүй харин гал дээр юм тавьсан байсан. Хүүшээ сайн уу? Үгүй краш минь хэзээ ирж байгаа юм бэ? Ямар сайхан учрал вэ? Миний хайр шүү дээ. Юм ах уу? Үгүй юм ах уу гэж би үгүй. За хамгийн сайхан амттай юмнуудаас өгнө за юу. За өөр сонин сайхан. Үгүй би чи хараа өө найз нөхдөдтэйгээ явж байгаа юм байна штэ. Сайн байцгаана уу? Сайн байна. Та нар юу авах вэ? Юм авахар бол нанаасаа ингэж тоолоод аваарай. Үгүй энэ хүний чинь дууг би насан туршдаа сонсож өслөө шүү дээ. Хайр дурлал мал тухай дээрээ явлаа шүү дээ. Үгүй миний өгсөн захиа байдаг өөрт чинь. Одоо над чиг тэгэж захиа бичсэн байхгүй дээ. Аа. Айгуу өдөр болгон уншдаг байж магадгүй шүү. За. Хөш хэн дээр өмсдөг билээ? Энийг цааш чаа. Энэ таарах уу? Яах? Юу яах юм гэж энийг өмсч. Үгүй чи бараа гараатай байна лээ энийг өмсөөд энэ маа. Юу төлбөр юу яаж их вэ? Бэлнээр үү, ноолуураар уу? Үгүй юу төлбөр мөлбөр чи би энэ краштай бүр насаараа ингэж үнэгүй үйлчлэн штэ. Миний дэлгүүрээс ороод юу дуртайгаа авсан чи болно штэ. Аа! Ямар сайхан юм бэ? Ингэж таарах гэж нэрээ. Чи юм харал та би чи ингэж ажиллаад байж шүү дээ. Ойр ойрхон ирж Хөө яхаа. Алло наашаа хараарай. Ээ за яста сайхан дуучин штэ манай нутгаас төрсэн сайхан дуучин тэ. Нэг сайхан дуулаач. Аяны дуугараа өргөөч. Өө яа. Намирацин хэриборо. Болооч тийч. Чи одоо хүн болгоны дуулах гэсэн зоргоо дуулах юм. Үгүй чи бас дуусгах чи л дээ. Намрын хонгор үчээ. Тайзан дээр дуулдаг хүн байж чи болдоо. Болохгүй бол чи малгайгаа тосоо дуулах юм уу? Яв гар. За баярлалаа, баярлалаа. За за Дараа нь дуулж юм дөө. Тэгэхээр орж гараарай. Йой. Нэг молоко өгч. Өөй, пагмаа нэг молоко өгчгөө. А молоко. Молоко. За. Чи хэн бэ? За орой минь баярлалаа. Хөөе засаг дарга. Цаг үеийн ноцтой мэдээ дуулгая. Яг одоо дүүн сумынхаа шуурхай штабыг уралдуулаад таны талд нэг шийдвэр гаргана. Та тэр болтол харин дулаан газар ороод хүлээгээд байж байгаа чинь. Зүгээр. Бид нар ноолуураа автал энд л байж. За одоо дүүн гэс хуралдаад байгаа зав. Байж байгаа. Зүгээр. Тайван байж. Бүх юм бол. За. Сум орон нутгийн иргэдийн төлөөлөл минь ээ. Шуурхай штаб нэн яралдаа хуралдаж нэг шийдвэрийг гаргахгүй бол болохоо больчхоод байна. За. Одоо яг ноолуурын цаг ирчээд. Яг энэ цаг мөчид одоо манай сум орон нутгийн ард иргэд маань дэлхийн аварга үсчин залууд одоо ноолуураа өгье гэж ярилцсан юм байна. Тийм үү? Тийм үү? Тэгсэн үү? Болсон шүү. А гэтэл Ямаат сумын одоо нэр алдрыг өндөрт мандуулж явсан. Одоо дуучин Улаан хүүг та бүхэн бүгдээрээ л мэднэ. Үнэхээрийн авьяас билэгтэй сод билэг хүн. Тийм шүү дээ. Тэгсэн юм шиг. Тэгэхээр яг алинд нь өгөх вэ? Бүгдээрээ нэг санал бодлоо хэлээд л. За. Бүгдээрээ саналаа хэлэх юм тийм үү? Тэгэхээр за би чинь одоо энэ Ямаат сумандаа болвол. MCS-ийн од жаргал гэсэн үг шүү дээ. Та нар өөрсдөө мэдж байгаа байх. Тийм ээ. Тэгэхээр миний санал бол энэ дуучин улаан хүүдээ бас ноолуур өгөх ёстой байх гэж бодож байна. Биднээс ер нь элдэв янзын юм нэхдэггүй шүү. Нэхийг үүдэн өрсөн. Чи одоо юу яриад байгаа? Аа? Үгүй нэг л их Баян тарганаа гайхуулаад одоо тэр үс чинь дэлхийн аварга гүн манай сумаас гарсан дэлхийн аварга хүн шүү дээ. Та нар бүгдээрээ бод доо манай гаригийн одоо од нь аварга нь. Тэгэхээр үсчиндээ л ноолуур өгсөн дээр штэ. Тийм биз дээ. За хандаа минь. Чи на толгоондоо түрхсэн үснийхаа будагны өрийг өгчхөөд жиргэн шиг хүүхэ. Чи ч одоо өөдөөс ингэж олон толон юм ярьдаг болсон юм уу те та нар? А? Өгчин. За. Энэ дотор одоо хамгийн ахмад нь би юм шиг байна. Яг миний үгийг сонсох гэж байгаа бол би одоо Саяа Моя энэ Ямаат сумын сүүлийн 3 жилийн ноос ноолуурын аварга. Та нар дарга одоо мэдж байгаа. Болсон шүү. 3 жилийн аварга шүү. Ялч. За энэ та нар дуучин гэж байна. Яг вэ? Цагтаа сайхан дуулдаг байсан. Сум нэгдлийн нутаг усны нэр хүндийг гаргаж байсан сайхан дуучин байсан үнэ. Тийм ээ. Тэр дэлхийн аварга болчоод сая ирлээ. Үсчний дэлхийн аварга. Мөн үү? Энэ чинь сумын аймгийн биш ээ. Улсын нэрийг дэлхийд гаргачихсан хүн байна шүү. Үгүй тийм шүү дээ. Дэлхийн хүн. Дэлхийд нэрээ гаргачихсан байна шүү. Би хувьдаа бол одоо энэ залууг дэмжих хэрэгтэй. Үгүй тийм. За Тундуугаа. Та ч одоо хайш зөнцсөн юм уу? Аа? Одоо манай сумаас гарсан дуучин. Алдартай дуучин. Үгүй ер нь тэр ноолууруудыг бүгдийг нь өгсөн чи яадаг юм? Тийм биз дээ? Тийм шүү дээ. Битгий пялдагт чи яасан том хүн бэ? Чи хэний өөдөөс том юм яриад байна? Зөнөг тэнэгчих шиг чүүтэй чамайтай 200 юм өсгсөн болчоод би хэдв? 1000 юм өсгсөн хүн наа чи сууж байна. Чи миний урдуур орж миний шийдвэрийг няцаахгүй шүү. Чи яасан их хүн гусалддаг юм бэ? Баас! Хүй. Би чамаа баас гэж хэлчихье. Моо баас чинь зөнөг тэнэг гин. Аа. За болтоо. Одоо энэ сумын хамаг ард иргэд цуглжаад байхад л олон хүний нүдэн дээр л элдэв янзын хараал хэлээл суух юм. Би энэ намайг баас гэдэг юу юм? Үгүй энэ биш. Та баас гэсэн шүү дээ. А би баас гэсэн юм уу? Баас тэгвэл. Баас. Э чи бас ороорой. За одоо болоо болоо аав. Яасан сагсуу юм бэ? Үгүй тэгээд тэр хэдэн мянган ямаатай би гэж ирээл өнгөрөх юм. Та бид хоёр тэр ямааг маллаж байгаа юм уу? Тэр малчин маллаж байгаа биз дээ. Тэглээ тэглээ А данс нь миний нэр дээр байдаг юм аа. За ойлгоо. Миний нэр дээр байдаг. За Тундуугаа тайвшир. За та нар бүгдээрээ аа хүн гэж. Энд талбай руу хараад бүгд. Тэнд хэн явж байна? Улаан хүү юу? Хэн бэ? Улаан хүү. Оо. Бид нар өчигдөрхөн яаж угтаж авлаа? Тийм шүү дээ. Гэтэл өнөөдөр ганцаархнаа талбай дээр Даарч байгаа шүү. Даарч байгаа. Даарч байгаа. Монголоо нүд цагаан. Манай санал хамлагсан. Манай торох гэж байсан юм уу? Тий. Улаан хүү юу? Тий. Хоруулчихгүй байсан. Тэгсэн чинь ноос гэж угч гараад гөвчин лээ. Охин байхгүй юу? За ойлголоо. За ер нь ард иргэдийн санал бодол шийдвэр хоёр талдаа байгаа юм байна. Аль алинд нь л өгье гэж байгаа юм байна. За засаг даргын хувьд шийдвэр гаргана. Энэ жилийн бүх ноолуурыг хоёр нэр хүндтэй алдартандаа энэ тэмцүүхэн хувааж өгнө. Гүйцээ. За нөхдөө. Ямаат сумаас төрөн гарсан хоёр алдартан минь ээ. Улаан шүү дээ. Ямаат сумын шуурхай штаб нэн яаралтай өчигдөр шөнө хуралдаад ийм шийдвэр төрлөө. За. Сумаас одоо иргэдийн бүх ноолуурыг энэ тэнцүүхэн хоёр хувааж өгөхөөр шийдлээ. За. За одоо хэдийн тонны юм байгаа юм бол доо. За манай Ямаат сумын нөөц жилдээ 4 тонн гарan байдаг. Танд 2 тонныг, танд 2 тонныг өгөхөөр шийдлээ. Баяр хүргэе. Мөнгө. За наад шийдвэр баярлалаа. За баярлалаа дарга. За баярлалаа. За ингэж яг энийг зөвшөөрье. Ингээд авчих. No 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 no. Oh yeah. Энэ нутгийн төрсөн хүү би дэлхийн аварга үсчин би миний хэлэхийг сонс хөгшин хоёр хос. Яа. Чи ямар муухай Үхий хэллээ гэж өөрийгөө тоов уу? Үгүй шүү. Сүүдрээсээ өөр ханьгүй сүгмэн чи сонс. Цагтаа бид хоёр энэ цагийг уяртал хайрын дуугаар хослон дуулж явлаа. Ордсах нарыг дуусан уу чи аа? Oh yeah. Үе нь мултарсан өвдгөр нь хатгасан. Та хоёрын дуулах бол түүх тэрийгээ санаад нэг юм уух тэтгэврийн мөнгө аваад хот руу тендер суугаад яв! За улаан болтойны гол минь урдаар өөрийгөө толино хар. Хэн нь хөгшин бай? Чи уянгийн дууны кинг улаан хүүг минь чи барахгүй шүү. Барахгүй шүү. Олон газар явнаа хөө. Хон болоод төрнөө чи аа. Харнаа чи. Энэ сумынхаа бүх ноолуурыг би авна эндээс та хоёр хоосон явна. Яа! Авраад гараач. Юу гэсэн үг вэ? Мөнгөгүй. Ой, юу гэдэг вэ? Би бүгдийг ав. Ноолуур өгөхгүй. Тийм юм байхгүй. Хоцгоо! Тайвшир тайвшир. Засаг дарга дахиад шийдвэр гаргана. Шуурхай штаб дахиад уралдана. Одоо тарцгаа. Гай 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 улаан хүү гэж нэг. Бүгдийг авч ижил ашиг гарна. За. Оо. Хүүгийн ажлууд тавтай тавтай зөндөө хугацаа нааш ирсэн. За дажгүй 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 дажгүй. Цаа чинь улсууд одоо аврах ноолуураа гэнэ шуугцгааж. Тэгэж юм. Өвөө нь бас хэд гурван найзууд нөхдүүддээ хэлээд бас шургуу хийгээд байгаа. Зөв. Өвөө сонин хүн шүү. Дэлхийн аварга хүүхэн ороод ирлээ гэж бодонгуут бас бэлэгшээж байна. Тү яах вэ? Бэлэгшээж байна. Тэгээ юм уу буурал толгойд бас аваргын мутрыг өргөжээ гэж бодоо. Тэгээд бас засуулъя гэж бодоод яваад ирлээ. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? За, аваргын шиг. За. Болтугай сайхан сайхан. Ай, за, аяа. Өвөөгийнхөө хувцсыг сайхан засаадах. Би танд яг үнэнээ хэлэв. Тэг үнэнээ хэлэх байх юм. Дүү. Ус засмааргүй байна. Яагаад вэ? Юу, нэгдүгээрт энэ багаж нэг жоохон тийм байгаад байгаа байхгүй. Аяа, энэ чинь юу вэ штэ? Машин байна. Оо, тэр сан байна. Хаач байна. Үгүй тэгээ болоо штэ. Үгүй энэ чинь бас юу хоёрдугаарт өнөөдөр чинь одоо үс засвал эрлэг лугаа учирна гэж штэ. Өвөө нь өөр тийм тоодоггүй. Зас. Аяа, зас зас. Хоёрт энэ орчин бас биш байна. Яачаад вэ? Энэ бол нэг тийм сайн дурын орчин байгаад байгаа байхгүй. Энэ биш. Амар хүнд бол биш. Яг улсад гуйхаар л ганц хоёрыг л зассан юм л та. Үгүй болохгүй юм яах вэ? Я би ч гэсэн болъё доо. Тэгтэл хүндүүгээ ноолуур одоо яах вүлээ? Ноолуур уу? Ноолуурыг бодноо. Бодъё. Бодохгүй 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 түндүг тааш суу. Алив тэр урд талд хором сурч зү. Ер нь засъя. Ма ма ме ми ма мо ми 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 ми. За. Ямар бол? Чи чинь Яава. Толгой дээр юу ноолуур овоолж ноолуур. Ноолуур биш ээ улаан хүү минь. Үсээ засуулсан юм. Засуулгүй яадгийг. Үгүй энэ сумын бүх хүмүүс үсээ засуулсан бүгдээрээ. Үгүй ер нь улаан хүү минь ийм юм болоод байна. Энэ хүмүүс байна штэ. Энэ үс чинь бүх ноолуураа өгч магадгүй юм байна шүү. Бүгдээрээ энэ чинь үсээ засуулж байна. Бүгд үү? Тийм бүгдээрээ. Хэдээр засч? Ерөөсөө үнэгүй засч байна. Дэлхийн аварга үс чинь. Яава? Би. Хэд мөн хэлхсээ янзлуулдаг юм. Ой тэгэлгүй яа тийшээ. Чи бол бүр засуулах ёстой. Чи шинэ урлагийн хүн, дуулдаг хүн. Үс сайхан бол зүс сайхан гэж байгаа шүү дээ. Чи сууч би нэг. За. Явчаад ирье. За тэгээрэй. За. Ямар хөө? Янз. Үнэхээр гайхалтай. Яа. Одоо Тундугай таны Тундугай. Хөөе, Тундугай. Оо, үс чи янз юм чи 25 оны тренд болчихлоо шүү дээ. Болцсон уу? Болцолгүй яадаг юм бэ чи. За энэ чи одоо дэлхийн аварга шүү дээ. За. Би бас хоёртой хүн юм. Өвөө нь бас өдий насан дээр аваргаараа үсээ засуулаад авлаа. Би нэг ингүүд гэж бодоод байсан. За. Янз. За. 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 Оо, наадах нэг хөдлөж гоё. Гоё. Яа. Тог гэж юм шүү. Оо, тийм үү. Би ч одоо хүн мэдэгдэхгүйгээр засна гэдэг чинь одоо энэ шүү дээ. Тийм үү. Энд чинь аварга чинь оршиод байгаа юм шүү дээ. За. Нууц нь. За. Юу вэ? Үгүй толь байна уу? 25 оны тренд. Оо, ёстой их баярлалаа. Би ч одоо наадах чи л одоо их гоё. Тренд гээд байгаа шүү дээ. Энэ чи яаж вэ? Юу болж байна? Дэлхийн аваргын чи гоё юм чи. Яг наад Хочин уухай юу вэ? Та нар юу? Засаад гэсэн зассан шүү дээ наа чи. Засаад гэснээс тренд шүү дээ. Яадаг мó? Түмүү. Гү та нөгөө ноолуур яах вэ? Ингээ хуцаад байж. За. Ноолуур аландаа чамайг. Аллаа хүрээдэг. Аландаа чамайг. Яадаг мó? Хэм хулгайчуд байгаа. Хулгайчуд чи ална шүү. Хамаа болов. Аяа. Яа. Яадаг мó? Арайчтай. Арайчтай. Сайхан мэдээрэй чи. Яадаг мó? Одоо гайваа гайлууч. Ийм байхдаа яах вэ? За Ягаанаа минь. Та хоёр минь сайхан хосоороо дуулдаг мундаг дуучид. Ийм сайхан дуучдыг айлуулад яваад хүн амьтантай уулзаад нэг сайхан дуулвал яасан юм би та хоёртой тэгж хэлэх гээл байж байгаа. Гуйж чамайг би. Үгүй чи 20 жил дуулаагүй. Одоо бол цэвэрцэн шүү дээ. Шааднаа та хоёр. Энэ хэн айцсан? Улаан хүү? Улаан хүү сая нөгөө нэг дэлхийн аварга үсчин лүү явсан шүү дээ. Үсээ засуулах гээд. Юу солиороод байгаа юм бэ? Тойрч ямаар таарсан хоёр тэрэг вэ? Юу яасан гэж эргүй юм хаашаа? Үгүй мөн. Мундаг хүүе. За ахынхаа үсийг нэг уаа за. Үү. Хэм. За тэгээд нэг сайхан гурван талаас. Эргүй юм хаашаа? Бос явъя. Чи бай. Дэлхийн аварга үсчнээ нэг. Чи ямар тэнийг наад хүн чи чиний өрсөлдөгч. Тэнийг юм хаашаа? Үчи. Аниа та миний үйлчлүүлэгчийг яаж байгаа юм бэ? Энэ хүн чиний үйлчлүүлэгч биш. Юу юм? Энэ хүн бол чиний өрсөлдөгч. Мөн мангар уцаа минь. Чи чи ямар юм аа эргүүлээд хаяас наадахаа. Ой наадах ой. Хөөе Аниа. Аа чи хаалга малга түгжэлтэй. Энэ шулмас орж ирээгүйсэн сая улаан хүүгийн толгойг эргүүлчих байлаа шүү дээ. Чи нэр үнэн залби юм аа нэрээ. Хайч тий. А? Хүй. Чи на үсээ яац? Засуулчлаа. Юу хуцаад байгаа юм бэ? Ингэж зассан юм уу? Үгүй чи дэлхийд алдартай үсчин байхгүй. Чи юу солиотой? Чи ууц юм уу? Гүү. А? Ууц юм шүү. Гүү. Чи тэгээд ингэж засуулд юм уу үсээ? Чи 25 оны тренд засалт байхгүй юу? Заад байгаа юм би чи одоо аа? Өнөөдөр хэдэн мөлөө? 17. 17. Оо, энэ мөн новшч. Чи ийм бохгүй юу? Өнөөдөр хардаа үгэр хоосрох гэсэн өдөр бай. За юу? Энэ одоо тренд 25 оны тренд засал гэж тренд чи. Би тариалаад чи дандаа яхаар ингэж тэ. Чи ямар хэцүү юм бэ? Чи 25 оны тренд засалт заа юу? Би чи хуцаатай. Үгэр нь хоосон гэж хэлсэн баг чи яах гээд байгаа чи? Ястаа нэг царай өгдөг юм даа. Гэхдээ хүн чинь нэг наантай цаантай байдаг даа. Би ярьж тохирсон, бүгдийг авна, бүгдийг авна гэж чичрээд байгаа. Майкл ахаа. Мэргэн санаа орж ирсэн. Би ингэ. Сумынхоо хоёр алдартнуудын дунд тэмцээн зохион байгуулъя. Төрийн тамга миний гарт байгаа штэ. Тийм штэ, сайн дарга, том дарга та байхгүй. Үгүй, таныг ялахаар тэмцээнүүдийг зохион байгуулж л та. Тийм штэ. Болж штэ. Ямар тэмцээн? Үгүй, та хамгийн сайн чаддаг зүйл чинь юу вэ? Үгүй, би дуулагч штэ. Оо, дууны тэмцээн. Дууны тэмцээн. Тэгэлгүй яадаг юм бэ? Ганц чаддаг юм. Дакара, Дакара, Дакара. Мөнгөс чинь мацааныг унаад авчих л та би. Чи яас гэнэн сэтгэх юм бэ? Юу гэж өрсөлдөх чинь чиний хамгийн сайн чаддаг юмар өрсөлдөх юм. Үгүй, чи үс засаад байхгүй чи чадах юм уу? Яаж чадах юм? Хүний чи хайчлах юм. Өөр юм бодож олъё. Хөө барилдуулчих. Тийм шүү дээ. Үгүй, тэр ямааны гурвыг бол чи зүгээр аваад шидэж шүү дээ. Өө. Над ёстой урлагийн хүнээс хол бизнесийн харахад том гүзээ толгоос энэ чинь мэргэжлийн амьсгаа авч тэлж ингэсээр байгаа томор. Би чи 10 дугаар ангид байхдаа 2 дугаар ангийнхаа хүүхдэд унадаг байсан шүү дээ дүүнертэй. Харин гар барилдаа хийвэл ямар вэ? Болно шүү дээ. Хүн харин тэр мөн хайж барьдаг гарыг бол зүгээр харин төгөлдөр хуурдаг дардаг гар бол зүгээр өлхөн дарах байл. Болж. Нэг гурван тэмцээн байхад болно. Өшөө та өөр юу хамгийн сайн хийж чадах вэ? Би ч бас бузгай иддэг хүн шүү дээ. Болж шүү дээ. Би цагаан сараар зүгээр чигнүүр бузыг зүгээр нэг цайндаар л раз гэж хийчихдэг хүн шүү дээ одоо руугаа. Энэ бол тэмцээн. Хоолны мангас гэж тэмцээн байдаг үстэй. Тийм шүү дээ. За хоёр тэмцээн бат. Цаашгүй. Болцсон. Биш, ингэвэл яах вэ? 32 цагаан тог тоолоод яах вэ? Зөв. Яг зөв. Ингээд гурван тэмцээн бат. Яг зөв. Ерөөсөө манай болчихож байгаа юм шүү. Ингээд гурван тэмцээн манайх. Ой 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 ой. Найзууд минь ээ. Баярлах болоогүй. Ямар эрт баярлсан да та нар ч одоо. Үгүй. Хэрвээ тэр үсчин байна штэ. Булчинтай байвал яах вэ та нар? За тэр үсчин бүр урт амьсгаа авдаг байвал яах вэ та нар? За тэгээ болоогүй. Тэр үсчин байна штэ. Бүр их иддэг байвал та нар яана вэ? Тэгэх юм бол бид нар ялагдана штэ. Тэгэхээр байна штэ нөхөд минь. Би та нарт ганц үг хэлье. Та нар тэр үсчинд ялъя гэж бодож байвал сайн бэлтгэл хийх хэрэгтэй гэж бодож байна. Бэлтгэл хийж бид нар ялалтанд хүрнэ. Үгүй бэлт чи яг энэ өрөөнд бэлтэж та. За дарга юмнуудыг бэлтэж. Тэгээ бүгд эхэлцгээе. Яг. За улаан минь. Сайн зөв суу, сэгсүү, нуруу муруугаас тэгшил. За засаг дарга минь гүр сайн мэдэж ажиллуулна шүү. За 1 2 3 бэлэн үү? Бэлэн. За 3 би. Улаан минь дарга, дарга, улаан минь дарга шим ялтаж болохгүй штэ улаан улаан хүсээ гаргаж шүү. Амьсгаа битүү. За улаан хүн би чамд итгэж байгаа шүү. Би нэгэн сайн эр болж өнөөдөр би чамайг харсандаа туйлаас баяртай байна ягаан цэцгээ. Чи бид хоёр уулзаагүй удсан. Чамтай би дуулж байхад ямар сайхан байл. Наран мандсан юм уу? Ягаан цэцэг тодорсон юм аа. Агуу тэр дуу чинь миний дэргэд байсан юм аа. Тэнгэрээс. Буусан од минь ээ. Яагаад үл цаг юм бэ? 20 жил өнгөрлөө штэ ягаа цэцгээ. Одоо тоолооч тий. Юу ч яваад шүү дээ. Би өнөөдөр баяртай байна. Би нэгэн сайн эр болж 32 цагаан лонхыг нэг амьсгаанд тоолъё. Нэг цагаан лонх. 32 цагаан лонх. Зүгээр үү? Чи шууд угаалтал унчлаа шүү дээ. Нэг цагаан лонх гэл чи намайг харж. Амьсгаагаа гаргалаа. Амьсгаагаа уртаар авлаа. Би нэгэн сайн эр болж 32 цагаан лонхыг нэг амьсгаагаар тоолъё. Нэг цагаан лонх, хоёр цагаан лонх, гурван цагаан лонх, дөрвөн цагаан лонх гэж ингээд тоолохоор юу их оршил явд юм бэ? 56 цагаан лонх, 57 цагаан лонх, 58 цагаан лонх ямар сонсоогүй дуу дуулсан бэ? Чи хэзээ тийм дуу сонсохоос? 59 цагаан лонх, 113 цагаан лонх, 114 цагаан лонх, 115 цагаан лонх сая юун дундуур нэг хуурай нулимс явсан бэ? Чи 32 цагаан лонх тоолоход юу их нулимс вэ? Энд уйлах ямар шаардлага? Зүгээр л тоол 120 цагаан лонх, 121 цагаан лонх, 123 цагаан лонх, 202 цагаан лонх гэж чи хэзээ байдлаа намайг санадаг байсан юм бэ? Тэр чи 20 жилийн өмнө зүгээр намайг хүсэр хаяал яваа байсан. Одоо чи санадаг боллоо юу? За больё. Ерөөсөө одоо миний амьсгаа дуусахгүй байна. Одоо энэ тал амьсгаа гаргах. Үгүй чи зүгээр л ингээл тоолчих юм дээр чи юу их оршил яриад уйлаа, шүлэг уншаал. Зүгээр л 32 цагаан лонхоо тоолоорой за юу? За. Тэр мэт дархаа. Тийм ээ тий. Ойлголоо. Оршил ерөөсөө ярихгүй. Тэгье. Шууд л лонхоо тоолох юм байна шүү. 21 цагаан лонх, 22 цагаан лонх, 23 цагаан лонх, 24 25 цагаан лонх, 26 цагаан лонх, 27 цагаан лонх, 28 цагаан лонх, 29 цагаан лонх, 30 цагаан лонх, 32 32 Ой! Илүү. Удаагүй! Удаагүй минь ээ! Удаагүй! Тэц. Алло, нэг хоёр. За бүгдээрээ ирсэн үү? За эхэм Ямаа сумын ард иргэд. Энэ түүхэнд маш хүнд хэцүү шийдэж болзошгүй нэг сорилт тулгараад байна. За та бүхэн одоо дэлхийн аварга бүсчэндээ одоо ноолуур өгье гэрийн баруун тал руу, баруун гар тал руу явна гэсэн. За бид бүхний одоо төдийгөө төдий хүртэл авьяас билэг ур ухаанаар одоо түмэндээ алдаршсан дуучиндаа үгийг бол гэрийн зүүн тал руу одоо гарах юм шүү. Ойлгомжтой юу бүгдээрээ? Ойлгосноо? Санал хураалтанд оролцсон та бүхэндээ бүгдэнд нь баярлалаа. Аа за харин тийм ээ. Танайд хэдэн хүн саналаа өгсөн? Манайх нийтдээ 17. 17. За. За танайх чинь 17 17 17. Бас 17 юм уу? Яг тэнцэж байгаа юм. Дарга. За дарга. Нэг гормын санал байна. Юу? Хөш. Хой хандаа. Чи яасан балиар хүүхэн бэ? Танай нөхөр чи яг манайх руу орж явсан чинь чи чирээд аваа явчлаа. Чи хүний сонгох эрхэнд халдлаа шүү дээ. Тийм биз дээ? Та нар харсан биз дээ? Бүгд харсан биз дээ тийм? Чи юу яриад байгаа? Хүй. Өөрийнх нь нөхрийг өөрөө мэдчихье заа юу. Ямар муухай хүмүүс бэ? Халж та нар энэ хүүг чи. Би ч гэсэн оргоор л байсан. Хөө тэр хараа. Тэр Оо чи ямар балиар хүүхэн бэ? Чи яаж юм бэ? За Багмаа, чи тэгээ гомдолтой байна уу? Үнэхээр аймаар гомдолтой байна. Одоо намайг харлаа. За, чимээгүй. Тэнд чинь сууж. Та босоод ир. Та биш ээ. Та наашаа хүрээд ир. За. Овг нэр. Энэ хэм? Юу? Чи юу гэж хуцаад байна? Би аав чинь байна. За тийм ээ, тийм. Тэгэхдээ энэ чинь албан ажил ингэж явдаг байхгүй юу даа. Хүш. Чи аавыгаа болиоч ээ. Аа? Чимээгүй. Энд ажил явагдаж байна. За хэний хэн бэ? Ловсон. Ловсонгийн Түндүү. Хэд настай? 68. 68 яг хүрээгүй үстэй. 30. Ам бол хэдэв? Харин чи хэдүүлээ амьдардаг билээ? Би биш ээ. Та хэдүүлээ амьдардаг уу? Гурвуулаа. Хэн хэнтэйгээ амьдардгийг? Эхнэр. За. Нэг тэнэг хүүтэйгээ. Та одоо юу гэдэг юм хүнийг тэнэг мэнэгээр нь дуудаад. Чамайг хэлээгүй би өөрийгөө хэлж байна. Ам бүл 3. Аа шүү. За бүгдээрээ байна. За манайхаан санал яг тэнцээгүй юм байна. Өө за. Би ингээд санал өгсөн бүх хүмүүсээ нэг бүрчлэн тооллоо. Тэгсэн чинь яг нөгөө Тэнмэл Зоригоо. Тийм штэ. Тийм байх штэ. Үгүй тэгээ болчихож байгаа юм шүү. Тийм шүү. Өө за ойлгомжтой штэ. Уус манай хүчин санал өгнө штэ. Үгүй юу гэж штэ? Улаан хүйдлөгч таар штэ. Чи яаж мэдэж байгаа? Үгүй чи яаж мэдэж байгаа? Чи яахаар мэдэж? Би харин мэдэж байгаа мэддэг байгаа. Чимээгүй байцгаа. Сууцгаа. Та яагаад байцаалт хүмүүлээд байна? За тэр яг вэ? Одоо ингэ Тэнмэл Зоригоог олж ирээд саналыг авсан баг нь одоо мэдээж яах. Тэгээд ноолуураа аваад тэгээд яв. Дарга тэрийг хүнийг хаанаас олох вэ? Хаанаас олох нь би яаж мэдэх юм? Та нар өөрсдөө хайцгаа, олцгоо. Яаж ч байгаа л одоо саналыг ав. Гүйцээ. За та одоо та. Хой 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 сууцгаа. Энэ чинь онц настай сэжигтэнгүүд байна энэ чинь. Чи битгий сүржиглээд байна. Наа чи ерөөсөө зодоон зохио юу ч болоогүй зүгээр хоорондоо жоод маргалцсан юм. Тарцгаа тарцгаа. Маргааш одоо ажил хийж. За. Алло, түндэг ядартлаа. Тарцгаа. Зоригоо. Чи тэр Тэнмэл Зоригоог нь танина үстэй. Танихгүй шүү дээ. Үгүй ятаа цус цэрээг нь мэддэг бол хайгаад олоход амархан л даа тий. Тийм шүү дээ. Ой ой ой. Тэд нар хайцгаах юм. Өө тэд Тэнмэл Зоригоо олцсон биш үү? Араас нь дагах уу? Яв яв яв. Яв. Сайн байна. Энэ бүтэн байгаа байх уу? Байхгүй. Чи Зоригоо мөн үү? Мөн байна. Аа. Yes. Үгүй чи юу хийж байгаа юм бэ? Зоригоо хөш. Юу хийж байгаа юм бэ? Ямаага самнаад За тэр ямаа байхгүй. Юу ямаа яах вэ? Яв яа. Үгүй чи явъя л даа. За тэр хүрээд ир. За тэрнээс өмнө явъя л даа. Би юу гэж явах юм бэ? Чи явъя л даа. Үгүй чи бас. Зүгээр үү? Зоригоо юу? Зоригоо. Зоригоо. Чи хүн зодоод байгаа юм уу? Үгүй ээ. Чи ингэж хүчээр санал авахгүй шүү. Наа чи бас хуультай шүү аа. Би ёстой би чамайг зодсон уу? Зодоогүй зодоогүй. Яагаад үйдсэн? Яагаад үйдсэн? Үгүй ахаа би энэ салхинд явсаар байгаад ингээд уйлдаг болсон юм аа. Аа за би чамайг энэ нөхөр зодоод бас хүчирхийлэл хэрэглээд байна уу гэж бодлоо. За раз явъя. Явъя. Чи Зоригоо мөн биз дээ. Мөн байна. За ашгүй дээ ашгүй. Сум руу явах хэрэгтэй. Ахынхаа машинд суу. Ой юу танай машин чи над тэр хүний гар хүчтэй бариад хүүхэд уйлуулаад. Ээ би уйлаагүй. Тайван тайван тайван. Суман дээр чамайг сумын засаг дарга болон бүх сумын иргэд чамайг л хүлээж байна. Тийм ээ Зоригоо. Намайг Тийм ээ. Үгүй сони сумын тэрээр намайг удаа. Тийм ээ. Зоригоо. Гэхдээ за юу. Би явахгүй. Би явахгүй. Би энэ юу гэж ямаа дарах юм. Энэ ямаа гэж хэн самрах юм бэ? Эренгүүтээ самарчих. Үгүй одоо самарна. Одоо самарна. Тайвшир миний хүү битгий уйл. Би Улаанбаатар хотоос тухтай сууж байгаа дээр. Ямаа самруулах гэж зөндөө хүн автарсан юм аа. За. Тэгсэн энэ голын эхэн дээр алт гараад. За нөгөөдүүл чинь алт уух гаа яваад өгсөн. Тэгээ энэ ямааг чи хэн самрах юм бэ надад? Чиний ямааг самнахгүйгээр алт уух гээд явчих. Тэнэг амьтад энэ одоо дэлхий дээр ноолуур алтнаас үнэтэй болчхоод энэ чинь ноолуур үнэтэй байна. Байж байж. Та хоёр хоёулаа ноолуур авах гээд байгаа юм байна шүү дээ. Тийм ээ. Миний санал дутчаад байгаа юм байна шүү дээ. Раз. За гэлзээ. Тэгвэл та хоёр миний ямаанаас хэн нь хамгийн их ямаа самнасан а эсвэл хамгийн их ноолуур самнасан тэрэнд нь би саналаа өгье. Тэгвэл саналаа өгье гэж юу? За Ус засах ямаа самнах өөр ширээ шүү. Чадаа өргөдөө. Яаж ямаа самнаад байгаа юм бэ? Харин энэ ингээд дутуу самнаад байгаа ч энэ бүтэхгүй зэрэгөө. Үгүй яарад Монгол хүн байна та. Зөв самна та. Зөв самна. Гар. Гараа. Аха энэ орилуулаад ах юм аа. За чи чарлаагүй бол дугаа бай. Үүс. Өө. Битгий ноолуурын салхинд хийсгээд. За ойлголоо. Ямар төвөгтэй вэ? Чи их вэ. За и раз манайх явлаа. Хүүс. Чи битгий ямаа чарлуулаад. За. Зөөлөн самна. За тэгье. Одоо энийг самчвал Зоригоо манай саналаа өгнө гэж бод. Болцлоо Зоригоо. Ямаа ингэж самнахгүй. э? Энэ чихний ард тал. Тэр гэдэсний хойд тал, тэр хөлний дотор талын цавийг сайн самна. Хэрэг байна уу? Энэ чинь цул мөнгө штэ. Дахиад самнаа. За, за. Чи датлаа. Яаж чимээ. Наадах шиг овоо гарах юм шүү. Наадах шиг овоо гарах юм. Надад бүр ийм нарийн сам өглөө. Хараач. Шуналын сам гэдэг гэнэ. Шуналын сам аа. Тийм байх юм бэ? Эвэрний голны ноолуур. Үгүй за. Чихний араас ноолуур. Үгүй за. Түрэний гэрээс ноолуур. Үгүй за их. Тэгэхээр айл энэ нарийн чихэр голны хайжсэн байгаа юм шүү дээ. Үгүй би шингэхгүй. Чи сая юу гэсэн бэ? Бид нар яллаа гэж хэлж байна. Бид нар ялсан байна. За за. Манайх ялнаа. Зүгээр байна уу? Йоо, энийг хар л даа. Энэ чинь цул хялгас байна штэ. Энэ хялгасыг чинь дараа нь би тэгээд ганцаараа түүгээд байж байх юм уу? Яшиг би нөгөө багц саналаа өгч. Үгүй яах юм? Зоригоо миний дугуй чинь та тайван тайван гэвчээ миний дүү. Ах нь гарангуутаа ёстой ноолуур хялгас хоёроор нь салгаадах юм. Нэг нэгээр нь заа бүх хялгасыг. Янгирын удамт ямаа сүрэг маань. Ихэрлэнхэн жилдэнхэн өсөж байна. Бүх юм гар. За. Ой энэ хялгас түүл гэдэг чи ёстой хэрэггүй ажил байна. Хэцүү юм байна. Би ер нь жолоогоо бариад явсан дээр юм байна. 3225 хялгас гарлаа. Бүр ядарч байна энэ чинь одоо. Үгүй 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 үгүй. Миний дүү чи харин ястай хялгас түү гэсэн шиг ийм сайхан том нүдтэй жинхэнэ хялгасанд зориулагдсан нүд байна шин. Бүргэд чи хурц нүдтэй байгаа. Ой за за. Тэгвэл би хялгасаа түшөө. Тийм шүү. Түшээ түшээ. Чи миний гарыг хар даа. Чи микрофон бариад зогсож ирсэн гар шүү дээ. Одоо тэгтэл ингээл ямаа самнаад сам бариад сууж нүл цэврүү. Энэ бүр арай тэмдэг болчих. Чи жоохон амар. Чи жоохон явуулаа. Хэрэггүй хэрэггүй ёстой хэрэггүй. Тэрний оронд зүгээр би өөрөө энийг хоёр самж байхад би 20 самна. Хамгийн гол нь түрүүлэх хэл чухал байна шүү дээ. Хялгасаа сайн төв. Хялгасаа цаад уйлах гэж уйлна шүү хөөе. Манайх 30 ямаа самлсан найдвартай 10 хил. 10 хил. Хэдий чадахгүй. Ямаа 3 хил. Тийм шүү дээ. 30 ямаа 3 хил. Энэ харахгүй. Татж гэнэ үү? Зүг байна уу? Яаж вэ? Байж. Энэ юун 500 г нэмэгдэж Их байна. Манайх. Энэ яаж байгаа юм? Үгүй энэ Энэ хэнийг хуурч байгаа юм? Би мэдэхгүй. Чи энийг хийдэг нь яаж байгаа юм? Чи ард түмнийг ингэж хуурж байгаа юм уу чулуу хийж? Чи бид хоёрын нэрийг баастгаж байгаа юм уу? Бид хоёр хэзээ ч ард түмнийг хуурч ам барьж дуулж байгаагүй за юу? Ой за ойлголоо. Энийг хуурч байгаа юм уу? Өөр энэ чи яг 10. Өөр яг 10. Яг 30 юм аа. Оо. За наашир жигний. За хэнийх нь илүү жин татна тэрэнд нь би саналаа өгнө. Ойлгосноо? Үд чи өнгөрлөө. За энэс үзэж. За сайхан. За хараарай. 9 10. За яг. За яг 10. За. 10 шүү. За энэ. Манай. 10.5. 1500. 10.5. За хуш. За явъя. Явах юу явах вэ? Энэ би энийг ийш нь оруулчхаад тавьд. Та энэ хойшоо даваад явжээ. Чи хойшоо давж явах гэдэг юм уу? Одоо машиндаа суугаад шууд явъя л даа. Урагшаа явъя. Үгүй хойшоо явна. Чи урагшаа явна штэ. Сум урд байгаа штэ. Үгүй хойно байгаа, хойно байгаа. Чи сум урд байгаа штэ. Үгүй манай сум хойно байгаа гэж. Чи урд байгаа штэ. Хойно гэж. Чи ингэж ирэн ямаа тэр тэнэбэл зөргөө мөн биз дээ. Үгүй юу яриад байгаа юм бэ? Би чи Өлжээдийн уйлгаа зөргөө штэ. Ой, за одоо энэ зоригоо биш юм чи санал хүсээгүй бас. За явъя. Ямаат руу очиж жинхэнэ зоригоогоо олж авъя. Чи хой. Чи тэрэг шаар бай. Та нар чинь өөрсдөө зоригоо мөн үү зоригоо. Ямаа самалж өгсөнд баярлалаа. Маш их баярлалаа. Намайг Өлзийтийн Үүлэнхаа зоригоо гэдэг юм аа. Үүлэнхаа зоригоо санаж аваарай. Э, баярлалаа. Ой! Яава. Солиарк! Юу гэнэ? Солиарк гэж би. Чи намайг солиоргүй би бас чамайг хууц гэж хэлж чадна. Наац солиарк гэдэг байгаа юм шүү. Юу юм? Түш. Аа! Солиарк гэж хэлдэг хүмүүс чинь. Үгүй нөхөд орох гэж. Ой. Оо. Хүү Майкл та зүгээр үү? Хүү. Та гурав чи хаагуур явж байгаа тэр вэ? Хаагуур явах юу гэдгийг нөгөө мө тэнэвэл зоригоо гэж хайгаад замдаа машины Солиор. Юу солиор? Гой наа чи түнш гэж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ солиор гэдэг байхгүй юу? Аа. Ой нөгөө тэнэмэл зоригоо чи ирсэн. Ирсэн. Хайх ямар ч шаардлага байхгүй. Тэнэмэл зоригоо юу? Тий, тэгээ дээрэс нөгөө нэг хэн дэлхийн аварга нөгөө үсчин чи ирсэн. Аль ор. Аль ор. Ор. Хаа. Хоёр байгаа. Хоёр. За зоригоо. Маш хариуцлагатай үе ирж байна. Чиний санал маш чухал байгаад байна. Тэгэхээр энэ хоёрынхоо нэгийг л одоо сонгох хэрэгтэй байгаад байна. Хэнийг сонгохоор байна? Аа? Үгүй дарга ямар эвгүй юм бэ? Би нэг жоохон тулгамдаад байна л даа. Юу эвгүй юунд балв гэдэг юм бэ чи? Босч чи. Чи энэ хоёр хүнийг л сонгоод аль чи. Хэнийг сонгомоор байна? Энэ харалт хоёулаа манай нутгаас гарсан алдартангууд сонгоод байна л даа чи. Сонгооч нэ. За. Энэ ахыг сонгоч. Энэ ахыг. Сууч. Баярлалаа, баярлалаа. За, одоо мөнгөнүүдээ ноолуураа авъя. Ноолуураа авлаа. За, баярлалаа. Амжилт хүсье хоёроо. Би та хоёрын тоглолтыг үзнэ. Баярлалаа. Баярлалаа. Ач. За. Энэ ямар тэнэг сонголттой байгаа вэ чи? Ёстой нэг үхэр шиг тэнэг сонголт хийлээ. Ёстой уучлаарай. Эрчүүд энэ ноолуур бүгдийг танд. Амла. Ногоо цагаан ургаад гарахаар бас нэг наагуур цаагуур явахдаа манай нутаг орноор бас дайрж гарч байгаарай. Бас би одоо байж л байгаа шүү дээ. Тэгээд ахаа юу яалаа? А юу яасан? Унаа тэргийг бол бүгдийг сайхан ачаад жинтэн болгоцсон. Тэгээд энэ удаад бол үнэхээр тусалж чадсангүй уучлаарай. Үгүй та харин эсрэгээрээ эрчил хүрээ тэр. Дүн зөвхөн танд л зөвхөн ноолуур гэдэг үү? Ихэр хөөрхөн ишиг шивинэн шивинэх уучлаарай. Үнэхээр тус болж чадсангүй. Юу яах вэ? Мөнгө байгаа юм чи замаараа ноолуур цуглуулах уу? Бүтэхгүй ээ, бүтэхгүй. Үгүй юу? Бүтэхгүй юм байхгүй шүү дээ энэ чинь. Намайг өршөө. Намайг өршөө. Яава! Бидний мөнгө алга болчихжээ. Юу яриа солиод байгаа юм чи одоо? Чи одоо юу солиод байгаа? За. Их хэмжээний мөнгө алга болох яг тэр цаг мөчид та машинаас хол байсан тийм үү? Үгүй би хохирогч нь. Миний хохирлыг л барагдуулаад өгөх үү? За. Олдоно үсттэй. Олдоно. Тэр хайч гэж. За тэр том биетэй нөхөр. Нэр хэн бэ? Овг нэр. Тийм ээ чи. Тэнэгтэй. Юу тэнэгт гэж энд албан ажил явж байна. Байцаалж явж байна. Овг нэр хэлдэ. Сономын шагдар. Сономын шагдар албан тушаал юу гэлээ? Юу хийдэг вэ? Би энэ сумын засаг дарга. Засаг дарга Сономын шагдар. Энэ бас юу машин хүрээд ирэв? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Давалж байна. Муу бай. Муу байвал яадаг чи. Хүү яасан юм бэ? Өөрөө юу хүн блэ? Үгүй би энэ сумаас төрсэн үсчний дэлхийн аварга хүн байхгүй юу? Тэгээ би сумынхантайгаа ярьж тохироод ноолуур авах гэж ирлээ. Юу? Чи дэлхийн аварга үсчин юм уу? Тийм би. Тэгэхээр залуу хэн юм бэ? Яана! Бид нар луувар дуулсан байна. Ноолуураа жалтаад мөнгөө жалтаад. Тэр муу улаан пальтотой новшийг би заавал барина. Аль засаг сэвэр сэвэр. Асаа. Яана машин. Хүү. За сайн байцгаана уу. Сайн явцгааж байна уу? Хөөе чи. За. Уйланхай зөргө хаанаас хаа хүрч юу вэ? Харин та хэдийг би сумаар нэг хайлаа. Тэгсэн чинь ерөөсөө сум дээр байдгүй. Тэгээд хүнээс асуусан чинь энд яваа сурагтай. Тэгээ гүйцэд түрүүлээд хүрээд ирлээ. За ах нь чамд гэж хэлэхэд. Гуй. Ахиад би ямаас амн чадахгүй шүү. А? Чи миний гарыг хар даа. Яг л ямааны самнуур шиг болчихлоо. Уул нь. Микрофон барьдаг гар шүү дээ. Тийм биз дээ. Энэ хар даа ах нь үнэхээр чадахгүй. Тэнхэлж алах. Үгүй ах аа. Би нутгийнхандаа алдартай дуучид манайд ирээд ямаагийн маань самнаж өгчөөд явсан гэсэн чинь итгэдэггүй. Сум даяараа намайг худалч зоригоо гээд болдоггүй. Хэрвээ та хэдийг авчраад тоглолт хийх юм бол итгэе гэсэн юм аа. Та хэд очиод нэг тоглолт хийгээд өгөх үү? Бид нар ч одоо яг л хот руу чиглэсэн явж байдаг тий. Гүйж байна штэ. Нөгөө муулга зоригоо чинь бүлт зоригоо олцоод байна. Та хэд нэг очиод тоглоод өгөлдөөд өгөх байхаа. Би чамд болно тий. Хот руу яваад байгаа даа тийм ээ. Тоглол ноолуураар тоглоё. За, За, Ястаа танайх чинь зүүн нь илүү баруун нь илүү? Баруун тийшээ. Баруун. Бүлжиж зурж байхаа. За, яата. Раз, машин айргуул. Ой, за, би хэлээгүй юу тэр. Ноолуураас ашиг олохгүй. Хоёулаа хамтраа тоглолтоо тоглосгоо. Тэгэх юм бол тоглолт чинь хамгийн ашигтай юм гэж би хэлээд байгаа шүү дээ. Хүний шатсан юм биш ийм сайхан байгаа. За олон юм гусалгүй машин асгаад яв. Ой, за, яв, тоглолтоо. Тэгээд та хоёрыгоор олшоо. За хүн хэр вэ? Сансныг бодох пик. Бүр хөл гიშгэх за алга. Энэ соёлын төв пөөрөөр задарлаа яг. Би ерөөсөө боллоо. Сандраад байна. Чи юу гэсэн үг вэ? Үгүй би энэ олон жил яагаад дуу дуулахгүй явсан юм? Яагаад багшлаад явсан юм? Чам шиг минь шижир алт шиг тэр авьяастай дуучин надад олдоогүй. Чи бол ховорхон төрсөн авьяастай хүн шүү дээ. Юунаас найдах юм бэ? Улаан хүү чинь байна. А? Би дэргэд чинь байна. Ребята. И раз. За юу. Баярлалаа хүүхдүүд минь баярлалаа. Ястай. Оо за баярлалаа. За баярлалаа. Ямар сайхан. За баярлалаа. Ээж ээж. За. За баярлалаа ямар сайхан юм бэ. За баярлалаа. Баярлалаа. За. За баярлалаа. За баярлалаа. Хоо дарга. За манай нутгаас одоо төрж байгаа мордон соёлын хамгийн анхны гавьяа барны. За баярлалаа. Ээ за ээж нэг амс. За тэг. Ямар сайхан. За хүү чинь гавьяа турчлаа шүү дээ. Тэгээ хүү. Тэглээ. Сайхан нөлөөллөө тийм ээ хүү. Ёстой баярласан шүү. Цэцэн бэрийн мэргэн санаа байна бас. Яасан бэ? Одоо хүүхдээ эхнэр авах. Би нөлөөлье. Тийм шүү.